За, сонь сайхан юу гэж байцгаа? Наа сайхан. Бөө шийдвэл байна. Яа яа. Ажлын 5 өдөр шийдвэл бодож явлаа. Нэг өдөр ажилласаа чөлөө авч шийдвэл бодлоо гэхтээ. Яа, өмнө. Тэгвэл чамаас та ганган ганган сэдв гарах юм байна да, тий. Дэндү, очроо юм юм болоо юу сэдв юм дөө. Би бодоогүй. Чи юм бодогддг юм байна. Би зүр ажиллаа. Яа. Наас жоохон контр өгөлтдг юм уу? Өмцөнд тосчихсон. Гэрэл тавсаар агаад. Камера аваад гарна. Сайхан камера аваад гармаар. Чи сошиал рум гэдэг юм цамцтай болцсон юм биш үү тий? Бид нэг юм хийлгэсэн юм. Сайхан гарсан. Оо зайц. Зэрлэг загварлаг юм биш үү тий? Харагт тий. Бөөндөө нэг хийлгэж байгаа бол. Аха. Интэнд явж байгаа бибинэ таних таамар юм да. Өнгөрсөн 7 хоног жингол нөгөө каренте 24-өөр дөлгөөнөг харлаа. Тий. Одоо дөлгөөнөг гэртээ тэр дууссаг гэртээ ирсэн үү? Тэр чинь баг сунгагдах гээд байж тэгтэй. Оо тийм үү. Дахиад 14 хийх юм уу? Тий. Байр шин 90 тий ирээгүй л байгаа л да. Оо тийм үү. Байрлаад байгаа юм уу тэн дэ? Тий, тэндээ бүр байрлаа. Тэгэхгүй өдөр болго нөгөө хамралуугаа юм атгуулад ерэсэн дээр чи айгүй эрсдэлтэй байгаад байна. Тэгээд хүн болгоно. Эхний 3 өдөр яг PCR аваад тэгэл бүгд нэг юм үлдээсэн байна. Зөв зөв зөв. Тэгээд Ибуна тоо хоёлоо хом уу? Тэ Ибуна би тэр хоёлоо. Хоол хийж идэл. Аа. За за за. За төвшөөгөөс эхэлэх үү? Юу гэж бодож байна? Тэ 7 хоног жингоо шүү дээ аагаагүй. 7 хоног жингоо сэтв бодсон, гайхалтай сэтв сөхөх байх гэж бодож байна. Тэ амар амар сэтвүүд байна. Альнаас нь эхэлж байна. За чи ямар сэтв амар байна? Тэгвэл чи энэ удаа чи энэ удаа шууд 3 сэтв хөндөөл тэгэл ярилцъя л да. Сайхан буу халаа. Шууд байхгүй. Үсгээл. Үсгээлч. Аа ёо. За гээ үсэг. За гээ үсэг. А гээ хэцүү. Би заата би өөр асуу. Би айгүй хүн. За зүг. Шууд хүн дээр ихэлчихвэл димий. За, нэгдүгээр асуулт нэг ийм асуулт байна. Асуулт ч юу аах вэ? Тэ тоо юм бодлыг сонсох гоо. За одоо ер нь дэлхийн улс болгонд карантин байна аа. Карантинаар одоо ихэнх юмнууд ажиллахгүй бүгдээрээ гэрээсээ явж байна. А тэгэд энд одоо нэг яригдчих байгаа юм карантины стресс гэж нэг юм яригдчих байна. За тэгээд тоо хоёрын хувьд энэ карантины стрессийг яаж давн туулж байна? Стрессд чинь үү? Юу ажиглагдчих байна? А тэгээд одоо энэ сонсож байгаа хүмүүстэй зориулаад стрессийг давн туулах арга зам ямар нэгэн гоё зөв шийдэл байна уу? За тэр талаараа нэг сайхан халаач хамаа да. За очроос эхэлэх юм уу? Надаас эхэлэх үү? За чамаас эхэлч. За. За наадхи чин бол одоо яг ажиглаагүй биш. Ажиглаж харж байна. Дээрэс нь одоо бас яг манад бас тулгарч байна. Аа ер нь бол гэр бүлийн харилцаанд энэ стресс одоо ингээл нөө өмнө хоногийн 24 цагт те за тодорхой цагт нь унтаад тодорхой цагт нь ингээ хоёр тишөө бүгд ажил ажил руугаа яваад тэгээд нэг 24 цагийн нэг маш бага хугацаанд ингээ гэр бүлэрээ ингээ байдаг байж тэгсэн чи одоо ингээ унтаал бослоо гэр бүлэрээ тэгээд гаагаар салхинд ч гарсан юм байхгүй ингээ гэр бүлэрээ ангуул нөгөө хүний стрессийн хэмжээ гэр бүлийн харилцааны энэ хэмжээ бүр амар ихсээд тэгээ мангар завтай болохоор усууд чи ингээд янз янзын юм сідээд ингээд гэр бүлийн доторх уур амьсгал зөрчил тэмцэл маш их болж ирж байгаа юм бэ. Тэгээ энийг бол юун чи юун дээрээс битээр хараад байна вэ гэхээр битээрт ирж байгаа захианууд бас байна л да. Тэгээд тэр нь болохоор эргээгээд нөгөө өмнө ингээ ажлаа хийгээ явж байхад болоод исэн хөсөө харилцаа чи өөрөө одоо ингээ гэртөө байнгут нь асуудал үүсээд савл хийвэл муутацчих га савл хийвэл жоох юмн дээр би бин рүүгээ хар яр хийчих гээд тэгээд ер нь олоо битүүр чи яг үнэхээр одоо тий
үнэхээр одоо болж байгаа хос юм уу эсвэл ямар нэгэн тэр нөгөө нэг мөрчлөгн ирсэн юм уу гэж яах шиг те тиймэрхүү юмнууд айгүй хирээд байгаа. Тэгээд битээр бол тэрэн дээр нь юу гэж зөвлөгөө өгч байгаа гэхээр яг үндсэн бол зөвлөгөө өгөхгүй. Энэ бол нөгөө стресстэй холбоотой юм байгаамаа гэдгийг бол тайлбарлаж хэлчихээ. А мэрэгчлийн сэтгэл зүйчдээр энийг одоо ингээд юу яа одоо хандаж зөвлөгөө аваараа гэд. Тэгээд битээр бас энэ дээр бас давхар бас нэг Наранбаатартайгаа нийлээд өсөн контент хийх гээд ярилцаад байж байгаа ер нь бол тэгээ лайваар шууд хийдэг юм уу гэх. А тэгээ яг энэ ингээ энэ процесс өөрө болж байгаа учраас миний бодрол одоо энэ улсын онцгой комисс ч гэдэг юм уу нэгэд ковидоос өвдөн гарч байгаа бас нэг энэ проблем учраас энийг нэг шийдсэн энийг нэг зохицуулсан нэг бас нэг арга хэмжээ компанид ажиллахыг тэ хайштай телевизээр хичээл хүүхдүүдэд орж байгаатай адилхан бас нэг юм компанид ажиллахыг дүрг дүргэдэн ч гэдэг юм уу эсвэл хороо хороонд нь ч гэдэг юм уу эсвэл нэг ямар нэгэн сувгаарч гэдэг юм уу энийг бас хийгээсэ тэгэхгүй бол энэ гэр бүлүүд ч одоо хоорондоо гэр бүлийн хүчээр хийлэлч гэдэг юм уу ийм юмнууд ч одоо бүр утхаа алдлаа гэж хэлмээр байгаа хөөхгүй тий тэгэ энэ дээр бол за яг нэг талаараа бол дөлгөнөөгийн одоо орсон карантин 24 гэдэг шоу нэг талаараа тий за яг бас нэг энэ талыг тий 14 энэ талыг бодож бас ийм контент тий тим юмыг одоо шуудаар ингээ хийж байгаа байх гэхдээ тэр нь өөрөө бас хэрэг үрдэн өгч юм тий одоо жишээ нь Монголд байгаа очроо хэрвээ гэр бүлэрээ энийг үсэх юм бол яг гэр бүлийн стрессийн тайлж тэр муухай өвчин зовлонгч гэдэг юм уу тэр стрессийг дархлаагаа үнэхээр сайжруул чадчихын уу чадахгүй байна уу энийг бас нэг үрд үнгийн бас эргээгээд ярилцдаг тий тэгээд тэрний бас мэдээ зорилго нь бол бас нэг энэ нэг стрессийг л тайлж гэр бүлийн уур амьсгалыг нэг атайхан болох гэж л энэ шоу контентийг хийгээд байгаа болов уу гэж би болох үед хараад байгаа байхгүй тэгэхээр эннээс илүү би бол хувьдаа бол өшөө илүү үрд үнтэй юм л би хүсээд байгаа юм. Гэтэ би арай их юмч хүсээд байж магадгүй. Ер нь бол энэ тал дээр нэг ингичл буу халъя та гэж бодчих. За, карантин 14 хувь би нэг юм нэмэж хөө. За. Төө очоод яриа сууж ирсэн. Нэг ийм юм надад ажиглагдаад байгаа. Манайхан заа нэг урлаг соёлын гэдэг юм уу цөөхөд хүн байна хүн ам цөөх учраас ч гэдэг юм уу тий. Тэгээд эдгээр одоо хөөрхөн амт нөгөө нэг нохоо байдаг мод гэдэг шиг юм болгонд явдаг. Тийм. Бүхэл муу муухай юм чи одоо яг үүндээ энэ цаг цагаа зориулаад хитэн хүн байдгийн тэр чи одоо ардлын зураглаач юм баг студийн тэр гэл одоо өчнөл хүмүүс байгаа байлгүй дээ. Цаг цагаа зориулаад эн чинь нөгөө нэг хүмүүсийг герт нь уудахгүйгээд би нэг дугаарыг нэг бүтэн үзээгүй л дээ энэ тэндээс нь бүүлгээд үрдсэн тэгсэн чинь тэрэн дотор чинь маш олон төрлийн мэдээллүүд явж идэм байлаа шүү дээ нэг дугаар цэнгэлтэй юм яваал өвчнийхөө талаар мэдээлэл өгөөл сэтгэл зүйн талаар мэдээлэл өгөөл эрүүл мэндийн талаар мэдээлэл өгөөл энэ бол авуу штай юм баггүй энэ улс эх орны одоо юу гэдгийг төр засгийн зүгээс ч гэдэг юм уу а ард нийтдээ зориулаад эн чинь тодорхой хэмжээний хөрөн гарч байгаа сэтгэл гарч байгаа цаг хугацаа гарч байгаа ингээд нөгөө нэг юм хийж ийн л та тий хүн болгонд сонголт байгаа тэр үүсэх үүсэхгүй сонголт байгаа зүгээр яг энэг бас муулж байгаа хүмүүс бас их л харагдчих юм яг хэвтэй тэгэл хөөрхөн амт нь тэгэл хөөрхөн амт нь ч юу аах уу энэ урлагийнхан гэдэг хүмүүс чинь би бас хэцүү юм даа гэж харж байсан хүний төлөө л явж байгаа шүү дээ гэсэн Уусно гэр орноо үр хүүхдээ орхиол тэгэл улс их орны даалгавраарч гэдэг юм уу тэгэл хүний хөгжөөхгүй л тэгэхээс биш тэнд чинь дурандаа л нэг хэдэн цугалчаал маазрал тэмцдэс болоод ян зур болоод байгаад юм гэж байхгүй тэгэр бас нэг жоохон хүн тэтгэлтэй амдах хэрэгтэй юм шиг байна а хоёрдугаар гэх юм бол заавал нэг бүх юм улсаа шалтгаалсан байгаад юмаргүй л байна надад бол яг үүндээ амьд явах бол гүний өөрийнх нь асуудал захгүй юу та. Амьдрал дээр амьд үлдэх үү, эрүүл байх уу, өвчин тусах уу, тусахгүй юу, гэртээ байх уу, байхгүй юу тийм үстэй. Тэгэд үхмээр байгаа бол зүгээр тэгэл хараа л явуул та тийм үстэй. Ер нь бол яг үүндээ таны асуудал бол таны асуудал, чиний үхэх бол чиний л үхэх л бохгүй юу. Надад бол хамаагүй байхгүй юу.
Тийм ч үстэ үр хүүхд чи хамаатай, эхнэр чи хамаатай, нөхөр чи хамаатай, ээж аав чи хамаатай. Тэгээд үнэхээр араадаж чадах бол тэгэл заавал оншгоноо тэгэл уурлаал, хоройд энэ ч гэдэг юм уу, ингээд энэ ч гэдэг юм уу, тэгээд тах хэрэггүй тэгэл гарч яваал тэгэл тухтай юм аа хийгээл явах хэрэгтэй шүү дээ. Тийм ч үстэ. Бүх юм улсаа шалтгаалал, бүх юм төрөөс хамааралтай юм шиг. Тэгээд дайжгаж явж явчаад өвчин тусгаараа эмнэлэгт очиж уурлаад байна. Одоо ингээд уус намааг ингэсэнгүү, уус тэгсэнгүү, вакцин хийсэнгүү, тэгээ вакцины хийгээ гэдээ 3 4 вакцин аваад ирэхээр тэрийг хийлгүй чип боллоо, тэрийг хийвэл би баавгаа болно, энийг хийвэл би луу болно гэдээ ингээд янз бүрийн юм яриад тийм зүйл. Тэгээ үнгүү хийхээр үнгүү хийлээ гин, үнтэй хийхээр үнтэй хийлээ гин. Уус цаа одоо карантин зарлчлаа, мөнгө өгөө гэдээ мөнгө өгөхөөр би авахгүй надаа мөнгө өглөө гин, мөнгө өгөхгүй болохоор мөнгөгүй одоо би яаж амьдрах юм уу, пэйнүүд нь ингээ уурлаад байна. Яамаар ч юм бтээ одоо бас хэцүүл байна. Тэгээ яг амьд нь тулаад одоо юу гэдгийг уус, за уус мөнгөгүй болчлоо, карантинаар уулна, мөнгө өгмөр байна. Тэгээд одоо уустаа бүгдээрээ мөнгө хандуулъя, айлуу алтан бүгж нь алтан бүгж өг, эмг нь эмгэ өг гэд улсаас нэхэд очих юм бол хаалга тайлбарыг бүгдээрээ гацсан шүү дээ. Би ажил хийж олчоод ах чи юу уус юм уу, юу солиороо тэр өөр хүний амьдрал надад хамаагүй гэдэг одоо. За тэгэхээр бүгдээрээ одоо маш сайхан бодцгоо энэ талаар тийм ээ. Би тэгжэл өрөөлмөр байдгийн. Бодцгоо яг ингээд өөр амин тэгээс үш ямар уусын өвчний чинь гаднаас нөгөө нэг хахуул махуул аваад импортлж оруулж ирээл дотор нь тараагаал ингээд байгаа биш тийм үстэй. Өвчин гарч байгаа дээр бол одоо тэр уус төрийнхний хахуул хөхүүл авсан, урлагийнхны дууж үжгэлж инээдтэй юм ярьж байгаа марьж байгаа бол ер нь бол хамаагүй санагдаад ийм тийм. За тэгээд сошиал румын захирал, очроо захирлынхаа санал бодлын сонсоё доо. Манай нэр нэг юу нэг санал байна. Та хоёр хоёлаа захирал байгаад гэдэг мань бас нэг юмний захирал махрал юм уу? Эсвэл ерөнхий менежер баймар байна. Яа маань. Тэр дараа нь яриа заа. Чи захирал олчих юм бол контентийнхаа нэрийг солио л та тий. Ирчүүд ийхүү ярьсан биш оо. Захирлууд ийхүү ярьсан гэдгийг. Сайн оллоо гэж энэ ирчүүд ийхүү ярьсны ерөнхий менежер энэ гэвэл яад гин юм. Нэг ахлах менежер гэдэг юм уу? Нэг зүгээр менежер шнь арай айтайхан. Тэгвэл нэг танил дараагийн дугаараа тгийж ямар юм бэ төвшөө? За тэгээд Positive Mongolia-гийн захирал төвшөө Social Room-ийн захирал очроо. Гэ наач нэг л болохгүй. Хоёр захирал явуулчихсна, менежер хэр хаашаа, тэгээд захирал хэр бас болохгүй яамаар. За яг уу. За очроо нэр ярих шиг. Чи Австрастаа нэг Монгол нэг холбоо байгуулаад тэрний захирал махирал болооч. Бэ мэн одоо тэгээд өвчгнөд ах зав алах л та. Австрийн эрчүүдийн холбоо гэд. Оо лай лай бүгд цогцоллоо ууж идэ зүгээр. За. Гороо юм дуруу татаад айгуул. За за окей. За очроо ярий да. Очроог сонсъё. Стрессийн талаар илүү, карантин 14 талаар илүү. Хоёул ингээл ярина шүү дээ. Хоёул ингээл юм байна шүү. Мэн сэтг ихтэй нөгөө юм багтахгүй нөгөө ойлгороо. Карантин 14-ийн талаар гэвэл манайхан одоо тэнд байгаа. Ажиллаж байгаа. За яг уу тэгээ сайлууш муулуулаад комментийн би тэгэл онцчилдэд. Гэхдээ ерөнхийдөө бол эхний хэдэн өдөр л жоохон муу юмнэр явж исэн. Сүүлрэг бол айгүй гоё болцоосон. Аа одоо нөгөө тэнд байгаа багууд чинь бүгдээрээ нэг нэгээрээ тэгээд даалгавар өгөөд тэгээд хамгийн их лайк шир авсууд нь iPhone 12-ийн эзэн болตก тийм ээ. Тэр бол яг ингээд дандаа гэр бүлэрээ хийдэг юм одоо челленж маягийн баггүй тэр надад их таалагддаг. Тэр зөвхөн iPhone доч биш тийм ээ. Яг ээж бол ээж эмээ бол эмээ хүүхдүүд бол хүүхдүүдтэйгээ нийлж ягаад тухайн тэр чинь өдрийн баг хэдэн өдөр iPhone өгчихөө баг өдрө болгон шахуул өгчих шиг болсон шүү дээ тийм. Тэг яг муулах нэг нь яг муулж л байгаа юм. Тэгээд угаасаа манайхан чи юм таалагдчихж байх юм шиг. Тэгээд бас муулахтаа бас нөгөө өөрхийн урлагийн өдрөг бол муулж байгаа байхгүй юу? Уг нь бол тэд чинь ажиллаа хийж явж байгаа юмс тийм ээ.
тэдгэр энэ шоу уу тэдгэр энд оролцохгүй бол өөр хин оролцох юм. Тэдгэр зүгээр ингээд зарим нь бол маш их хэмжээний мөнгө авлаа гэсэн, зарим нь болохоор инглээ барьлаа гэсэн тийм байхгүй. Зүгээр л тэр хүмүүс чинь өөрийнхөө тэр урлагийн хүн гэдэг тийм ээ, соёон гэгэрүүлэх гэдэг юм аа, өөрөө очиж хийж ажиллаа л гэж байгаа юм уус, хайхгүй юу тийм. За яг хөө тийм байгаа юм карантин аранд. Надад бол нэг муу юм бол байхгүй. За хитэн сая төгрөөр бүтсэн. Чиний урлагийн хүний нэг ар гэрийн талаас нь нэг хэлээч өгшөө. Чи яг ард нь байгаа хүмүүс л өөш шүү дээ өгшөө. Тийм байхгүй. Гэхдээ яг хөө тийм хэцүү байлгүй яг тийм ч тийм ихнэр байхгүй. Би ч одоо ихнэргүй баарыг сар гарan байчлаа шүү дээ. Хэцүүгээр бодвол хэцүү хэцүү. Тэгээд одоо хэцүүгээд яг угаасаа би өөрөө сонгосон суудсан юм чи одоо ханшигнууд яг хөө. Тэгэл ямар ч юмсэн ойлгол одоо ингээл хүүгээ хараад бид хоёр чинь тэгэл дарга ивэ олоод амьдраад байна. За нэгдүгээр та хоёрдугаар гэх юм бол нөгөө юуны талаар хэлсэн. Энэ карантин 20-ны стресс тийм ээ. Тий. 20-ны стрессэнд бол орхоо ер нь барыг байжчих шиг байна дөө. Эхэндээ нэг жоохон ороод тэгэл хэцүү байгаад төгсөө. Одоо бол нэг стресстэй би стресстэй байлаа. Нэг байга орчинда тасаад ах шиг шүү дээ. Тэ? Тэгээ ямар ч юм өглөө босно. Өглөө 8 агс гэж очсод гүүгээ хичээлд нь оруулна. Хичээлийн тэгэл н хаяа очиж үзнэ. Хаяа очиж юу яана. Тэгэл гэрийн даалгавар нь н хоол хоёр удаа хийн. Гэсээр л өдөр тусчих юм ба шүү дээ. Тэ? Аа. Яг л одоо гэрт орж ир болоод биш э гэрт орж юм болоод гэрээс гарч ир болоод тэ? Тэгэл өдөр миний хувьд бол өдөр бол амар л хурдан ерөөхдөө бол өнгөрч шүү дээ. Тэгэл хоол хийх юм, хоол дээр ай тавга угаах юм, ай тавга чад. За нэг 30 30 минут нэг уц уцаа оролдоо, дибуна зургтаа үзээ. Тэгээ хичээлээ их ингээ явсаар байтал орой хоол болох юм, тэгээ дундах цаг болох юм. Одоо нэг ч амар стресстэй ч юм байхгүй болчлаа. Одоо анх стресс жахтаа ер нь яаж таван туулж ий гэдэг талаар нэг уулын би нэг гоё зөвлөгөө өгөөч гэсэн. Одоо стресс байна уу гэдэг. Одоо захирал бас тэрийг яриаггүй шүү дээ. Өөрийнхөө одоо яаж стресс чинь таван туулах ямар арга зам бай. За баярлалаа. Бид хэд чинь бол яг ерөнхийдөө бол 2 жил хойронд байгаа шүү дээ. Яг Америкт эхний жил корона гахад бол битүү юм дээсэн шүү дээ. Хойронд байсан тийм. Бид ингээл хоригдтал байсан, хоригдтал байсан. Америкт яг энэ шиг ингээл хоригддаг байсан. Тэгээ Монголд ирсэн, Монголд ирээл сонгосноос буугаал хоригдсан тийм ингээл бүх юм ингээл хойронд ингээл явагдаад байгаа байхгүй юу? Одоо нэг заа нэг 9 сараас нэг 10 сар хүртэл хоригдсан. Тэрнээс хойш бол битүү хоринд байсараа гарч ирлээ шүү. Гарч ирч жоохон одоо хүртэл байж байгаа юм лээ. Гэтэ яг зөвхөн хамгийн анх түрүү Америкт хоригдчихэд би тамираар хичээлдэг байсан юм. Аа. Аа дараа Монголд ирээд сар гаруй карантин хоринд байхад ерөөхдөө ном их унссан. Юусе болж л өгөл ном уншаад нэг буудалд байсан болохоор тэр чинь хоолн цаанаас хийх юм байхгүй шүү. Өөрөө ороо цэвэрлээд тэр чинь хийх юм байхгүй учраас өдөржингөө л ерөөхдөө ном уншдаг байсан. Тэгэл за темиргүүл юм байна да. Тэрнээс чинь бол нэг байн хөдөлгөөнд асгал ном хоёр л байсан юм байна да. Тэг. За баярлалаа. Төвшөө захирал юм. За би бол а ном уншихыг бол санал болгож дээ. Тэ. А тэгэд аль болох гой цагийн гой хуваарлаа менежлээд үр бүтээлтэй юм хийх юм бол яг өөрийнхөө хувьд шүү дээ тий. За энэ номоо за нэг 2 хоногтой дуусгачин ч гэдэг юм уу. За Оскарт энэ жил өрсөлдөж байгаа кинонуудаа үзсэн ч гэдэг юм уу тий. За гэрийнхээ одоо тэр юмнуудыг янзлан ч гэдэг юм уу. Ингээд ингээд төлөвсөн юмнуудаа ингээд хийгээд хийгээд ингээд явах юм бол эн чи тэр стрессээс ингээд бас аваад байгаа байхгүй юу тий. Тэгэхээр завгүй байл завгүй байл гэчихэл ямар нэгэн аргаар завгүй бай гэчихэл зөвлөмөр. Тэгэх юм бол чи стресстэхгүй гэчихэл хэлмээр энэ да. За, за би нэг шинэ жилийн Оскар гэж Оскар шүү дээ. Аа, Оскар тийм орой болцоод байна. Дөрөв жилийн Оскар чинь бид бүгд тэрэ хамт авт болчихсон шүү дээ. Тийм шүү дээ. Энэ жил угийн Оскар чи 2 сард болд нь шүү дээ. Тэгээ нэг корона гэд ингээ хойшлцоод байгаа байхгүй юу? Тэгээд одоо тэгээд одоо нөгөө хуцаа нь өнгөрцөн яа харахгүй зохиохоос өөр арга байхгүй тэгэл одоо эн чин болох гээд нь штэ одоо 26 ч штэ маш өндөр штэ тий тэгээ хамгийн гол юм энэ жил нөгөө маш их рекордууд байгаа зүгээр давчхан мэдээлэл хүрэхэд тий а
маш их одоо анх удаага Оскарт дэвшж байгаа улсууд их бай. За дараагийнх нь дахиад Аазууд Аац хүн дахиад шилдэг авах боломж бай. Тэгэхээр энэ бүгдийг л хараад ажиглаа суугаа тий. Миний мэрэгчлээ холбоотой учраас тэгэл их сонирхол хараад байна л да. За төвшөө. За нэг ийм юм байт юм байна. Австрийн улсын хувьд эмэгтэй хүмүүс яг энэ хөл хорийн үеэр илүү их стресс чинь гинэ. А тэр нь яаж юм гэсэн чинь homeschooling, home office, home cooking гэдэг бүх юм гэртээ бүх юм эмэгтэй хүний толгойдор буугаад а бусдаар бол эднэр чинь ажилла хийгээ, чөлөө цагаа өнгөрүүлээд бүх юм хуваартай байдаг юм шиг байгаа юм. Тэгээд тийм болохоор одоо бүх юм нь гэртээ үлдсэн. Тэгээ нөхөр нь home office хийхээр л одоо нөгөө эхнэр нь хоолыг хийж идэг, өөрөө давхар ажилла хийн, хүүхдийнхээ онлайн хичээлийг хийлгэж хийж юм уу. Тэгж их стресстэй дах шиг байна. А тэгээд миний харж байгаа нэг юм болохоор энэ яг эмэгтэй хүн илүү их стрессж байгаа нь бол би үнэн байх гэж бодож байна. Яагаад гэвэл эмэгтэй хүмүүс эрэгтэй хүмүүсийг бодох юм бол одоо юу гэх юм нөгөө одоо байгалийнхаа ямар гэх юм уу үр хүүхдтэй арай илүү анхаарал хандуулж өдөр тутмын юмд бидрээс илүү оролцдог ч юм уу бид төрснийг гарч аваад орой ирдэг ч юм уу тэг нэг ажилтай. Тиймэрхүү маягтай байдаг болохоор бас нэг илүү жоохон тийм байж магадгүй. А тэгэхээр энийг нөгөө нэг стрессийг давж харахны гой арга би энэ хүмүүс яг хоббигоо олох хэрэгтэй юм шиг байна. Хоббигоо сайн хөгжүүлэх боломж юм шиг байна. Энэ одоо гэртээ байх хугацаа. Одоо их харагдчихээн л доо одоо энд нөгөө Амстерд Монгол оюутнуудын нэг Facebook page бодж байдаг. Тэрэн дээр ингээд 22 хэснээс хойш одоо нөгөө нэг хар урлагийн хүмүүс гэдэг юм уу юу гэх юм. Тийм авиастай залуучууд бас тийм эхэлчихэ. Вау. Одоо зураг зурдаг залуу гэхэд одоо морьтой баатар матар ч юм уу нэг үндэсний хэм маягтай зургуудыг том томоор зурж худалдаалах жишээний. Аа нэг ахгүй танддаг ахгүйас юм жижиг модон автар мавтар хийж зарж гин. Тэ. Аа тэгээд одоо нэг хобби мобиний энэ тийм нэг групп мөрөг төр хүмүүс чи хобби улам л гоё болоод багш шиг надад харагдаад байна. Улам чадваржаа л уу? Чи тэр чинь нөгөө нэг ажилтай хүн чинь нөгөө ажлынхаа завсраар бүр дурлаж нэг ганц хоёр цаг хийдэг байсан бол одоо завтай байгаа учраас нөгөө хоббиндөө ингэж илүү их цаг зарцуулж гар урлагийнхаа ямиг хийх илүү их боломж олцоотой нөхцөл байдал нь бүрдээд ч юм уу тий. Аа нөгөө өөр юм цатаахгүй тийм байдал үүсчих шиг байна. А тэгээ энэний хажуугаар би эхнэрээсээ их саарч юм л та. Манай эхлэр нөгөө нэг лейтринг хийдэг байхгүй юу? Одоо лейтринг гэдэг чинь уран бичлэг гэж орчуулдаг юм л та. Ийм гоё бичдэг. Тий. За тэгээд зэргээрээ биччихээн. Одоо тэ нөгөө фотошкон дээр наадаг юм хуулгнууд энэ төр хийж наагаад байна. Тэрийгөө одоо бүр ийм одоо iPad-ын дээр бичиж мичжээ. Тэр бичиж байгаа мичиж байгаа бүр л гоё болоод байна. А одоо тэгээд энэ чинь сүүл рүүгээ монголчуудад зориулсан тийм лейтрингийн онлайн сургалт хийн гэж байна. Ваа. Манай энэ бүр дийлхээ болсон шүү дээ. Ааха. Нэг өөр ороод ирэхэд нэг юм хийх болсон гэж байна. Ааха. Тэгээ одоо энэ хийжээ гэлээ нэг онлайн тийм сургалт хийн гэж байна. Тэр хүмүүс одоо энэ карантинд байгаа хүмүүс зориулаад. Ваа, ямар гоё юм бэ. Энэ их гоё. Чи очихгаад чи очихгаад гоё нэг хэлээд нэг ирчүүд инхүү ярьсан байдгийн гэдэг гоё бичүүлээч. А тэгээ. Оо тэгээ цаа чи тэгж ярьж байна. Ингээд энд би нэг жижиг өрөөнд нөө хүүгээ маань нөө юу вэ гэх нөө энэ дээр юм ор хийсэн байсан төвшө харсан шүү дээ. Харсан тий. Тэрний доодлын тэр номисон байсан хэсгийг чи хаалт тэгээд хаагаа. За тэнд нэг өрөөтө болгож өгсөн. Тусдаа. Оо за за. Тэгээ тэндээ нөгөө чинь эн чинь бас өөрөө нөгөө баахан юмтай байхгүй одоо тэр харантаа маа бүгүү төм юм байгаа тэр харантаа баал маал тэгээ нөгөө нэг юм хилчдэг машин жашин гэдэг оо тэдрэга бүгдийг байрлуулад за одоо бүр гоё өрөөтэй болсон тэндээ ороод чаагаал тэгэлд болсаа
Гаднаас нь нөө ямар ч товчхоо ирээд яаж чадхаа орж чадхаа байсан. Хаалга хийгээд нөө дотроос нь төгчдөг болгоцсон. Аха. А тэгээд оо минь нөө чухал юм ярих гэж байгаа юм шиг. Тэгээд би эхнээсээ асуусан чи энэ нөгөө өөрөө амар их стрессийн тайлдаг гинэ. Одоо ингээд гэртээ ингээд өдөрч хоол хүүхэд мөнхөд гээд ингэж байжа. Манай шинэ баг жоохон байгаа болохоор ажиллахгүй байгаа. Секреттэй байгаа. Тэгээд тэгэхээр нөгөө өрөөндөө ороод юм хийгээд нэг цаг болход ч юм уу ингээд амар гоё болчихдог гинэ. Бүх ингээд нөгөө ямар юм юм түртэд чиг юм уу тэр юм уу мөн бүгдээрээ байхгүй болчихдог гэд тэгж ярьж байсан. Тэгэхээр би бас бодсон мах хүн ингээд гоё хоббигоо илүү гоё хөгжүүлэх юм болоо нөгөө нэг одоо тэр бухимдлийг ч юм уу ямар нэг юм зэрэг дарж болох юм байна. Би бол одоо их стресстэй үедээ гүүгээ юм уу хөлсөө гаргаад тасгал хийхээр над бас их айтган болоод ах шиг санагдаад байхгүй ингээд би сулраад нэг сайхан таашраад би тавираад гэж ярьдаг шүү дээ нэг тийм. Тэр хөлсөөр бас их стресс гардаг гэж тэр нөө юм мэддэг хүмүүс бол бас яриад хэд юм бэлээ шүү. Тэгээ хөлсөө их сайн гаргуул стресс гардаг гэдэг тийм. Тэр одоо тасгал хөдөлгөөн хийж ийвэл бас стресс тайлагдах юм шиг байна. Тэгээ миний хувьд бол нэг харсан юм тиймэл байна. Тэр бас нөгөө яг энэ завшааныг ашиглаад одоо сайхан хоббигоо хөгжүүлчихвэл бас их гоё боломж олж ирж байгаа юм болоо даа гэж хараад байгаа юм би. Хүмүүс нөгөө өөрийнхөө хоббигоо хөгжүүлэх. За тэгээд нэг тиймэрхүү эхний сэдв нэг иймэрхүү байна. Нэрэл төвшөөгийн илтгэр одоо гэр бүл дотор болол хамгийн их стресст жаган нь бол нэгдүгээр эмгтээчүүд эхнэрүүд байгаа юм биш үү те? Тий, ер нь ээжүүд бол байгаа шүү дээ. Тэгж л хараад байх юм. Тий, тэгэхээр юм ээжтэй хамаатай нөгөө хүүхдүүд өйлсөн чи ээжтэй ирдэг үстэй. Тий. Тэгэхээр харин одоо би юм гэж уриалж хэлмээр байгаа вэ гэхээр энийг сонсож байгаа ирчүүд байх юм бол одоо энэ 14 хоногт хамгийн их стрессж байгаа эмгтээчүүдтэй өдөрт 1-2 цагийг зоолттоо тэр эмгтээд стрессээ тайлах цаг болгож зарцуулж гаргаж өгөө. Тэгэх юм бол тэ та нарын одоо гэр бүлийн харилцаа илүү гоё болноо гэж зүвлэе тэ. Би тэрээс аягүй их зөвлөгөө асуугаад идэх байхгүй. Тэр сая яг төвшөөгийн ярьсан юм дээрээс очиж байгаа байхгүй. Тэгэх юм бол гоё болох юм байна. Яа харахгүй итэр нь өөрөөсөө стресстэй байгаа учраас тэтэртээ 1-2 цагийг гаргаад өгчөө л дөө. За одоо окей би бүгдийг нь хийжээ. Чи өөрөө яг дуртай юм аа хий. Сайн төвшөө яг өөрөө нүдээрээ харсан ба штэ. Эхнэр нь 1 цаг тийшээгээ ороод ингээл гараад ирэхэд гоё болчоод гараад иртдик гэж. Тэ? За чи 2 цаг нэг дуртай юм хийчихээ дэр. Тэ. Гэдэг юм гисэн. 2 цаг харсан нөгөө чи уцаа уцсан ч үгүй. Үгүй тэгээд тийч дуртай юм аа. Үгүй дуртай юм л хийж штэ. Тэ? Тэгээд тэрнээсээ тайлхардаг бол нэрээ бас л тайлхарх л шүүх. Тэ? Юм юм янз бүр юм үүсэх бай. Тий. Улам стресстэй л толгойн нэвтрхийн мэдээлэлд дүүлээ. Тэгэл. Өгөө өгшөө. Одоо ийм байж болох аахгүй. Одоо шинэ хоол хийх дуртай хүн болвол 2 цаг утсан дээр хоолны группүүдч байх. Тий. Хоолны жор сураад хоол хийж байгаа бичлэг энэ төр үзээд байх бас боломжтой юм байлээ. Тий. Би тэр хоббины тал дээр Америкт байхад их дэмждэг байсан байхгүй юу? Хобби бол инээ тэр. Тэг Монголд ингээд ирэхээр ус олж чадахгүй юм байли. Яагаад? Мөнгө байхгүй. Мөнгө байхгүй. Ааха. Бүх юм ингээд мөнгөтэй холбоотой байгаа зү, тэ. Өнөөдөр идэх махаа, идэх талхныхаа мөнгийг яа гэж хийж, дахиад би хоббиндээ зарцуулах цаг мөнгө хоёр байхгүй болч таах. Тэ? Ааха. Өмнө Америкт бол мөнгө олох ингээд айгүй амрах хэлбэр байгаад идэг. Ааха. Штаа юм ингээд хоббигаа хөгжүүлээд идэх, тэ. Нэг юм авлааг бол ингээд араас нь нэмэл нэмэл ингээд. Монголд бол хэцүү юм байли. Сарын 6-аас 600-аас 800 мянган төгрөгийн цалинтай хүн ахаад хоббиндээ зарцуулаад юм авна гэдэг бол чанга. Амар хэцүү. Бас болох л юм тий. Тий. Зүр баг ингээ хоббиндээ зарцуулж их хугацаагаа би тэнд ажил хийгээ явж ивэл миний амьдрал дээр ихтэй болчихно. Тийм юм байна тий. Аа. Гэхдээ заавал юм яаж юм гэхээр яг хямдхан 20 мянган төгрөгийн ахаар л А шат битээ тийм муухай юм яра. Тэр чи яг уриалж байгаа юм шиг болох гэдэг шүү. Үгүй харин амар дийл байгаад байгаа хгүй. Тэгээ энийг яг яах вэ бүгдээрээ? Энийг одоо яг яаж өөрчлөх вэ гэхээр ингээд гаргалгаа байхгүй. Тэ мэ? Яг яах ёстой гэнэ үрдэл. Сүүлд тэр нэг анар хүн нэг стори хийсэн байсан. Тэр бас надад их хаалгацсан байхгүй. Тэр өнсөн уншаагүй. Манай эмгтээчүүд ерөөсөө тийм юу алдартай юм аалах тийм ээ. Манай хүүхдүүд.
хобби гэж алга тий. Уулцгаараа нэг хобби ярддаг, уулцгаараа нэг вайн уудаг. Тэгээ юу ч хийж байгаа юм, бүтээж байгаа юм ажиллаа л гэдэг. А тэгэд ирчүүд чинь тэнд очих хөлбөн бүгд тоглож чинь, заал авч чинь. Бүр болий та нар үзээд ядаад байгаа писик чинь үлд тоглож чинь тий. Стрессээ гаргаад шít. Эсээ тоглоал тий. Заал авч стрессээ гаргаад шít ирчүүд чинь тий. Тэгвэл эмгтээчүүд яадаг вөхөр нөгөө дуртай юм юусэн бай. Яг гэртэл байж идэг тэгэл уурлаад стресстэй л ингээд. Тэг би яг наатан дээр чи яг анархуу дээр би бүр тэр сториг нь харчаад ястой л үний юм байна да гэж бодчихсон. А тэгэхэд Остой жихэн ууланд гард гисэн ч юу те заал ард гисэн ч юу яаж хийж байгаа л стрессээ нэг юмэр тайлах хэрэгтэй. Тэггүй зүгээр нэг вайн уугаад ирчүүд нь ч тэр 20,000 төгрөний ах уугаад тэгэл нэг тэгж стрессээ тайлах юм гинэ. Би бол тэр алкохолоор стресс тайлах дээр бол 100% нөгөөтэлт байдаг, эсрэг байдаг хүн. Алкохолоор стрессээ тайлах сонголт бол хамгийн муу сонголтоо гэдгийг бол эмгтээчвэ, ихтээчвэ хэлмэр санагддгийг нэгдүгээр. А хоёрдугаар хөөх юм тэр эмгтээчүүд чинь нэг ар гэрээ ажиллаас нэгмүү юм хохгороод хүүхдүүдээ харах юмнаас нэгмүү юм хохгороод ингэхээр нэг байгалийн цаанаасаа өгөгдөл нэг найзуудтайгаа уулзаж ярилцаж те нэг тэгж нэг стрессээ тайлах нэг хамгийн ихний айд ингэж орж ирдэг юм болоо тархинд нэг гэр бүлийнхаа одоо те ингэж одоо харин тэр анархуу тойрыг хэлснээр те яг ингээл хохроод яг одоо нэг стрессээ тайлъя гэд яг ингэхдээ яг нэг гоё хоббигоо олцсон гоё спортер хичээлэгч юм уу сквад PC тоглодогч гинү те ингээд нэг өөр юм хийдэг тэ тийм болооч э гэдэг имийг л урайлаад байгаа юм биш үү тэ тэгэхээр хамгийн гол нь бас энд бас ирчүүдийн нөлөө их шүү залуучуудаа та нар тэр усуудад өдөртөө нэгээс хоёр цагийг гаргаж өгөөрөө бид нар бол яах вэ ингээл нэг яаж хийж байгаа л хүүхдүүд за одоо энэ хүүхдүүд чи чам дээр очих гээд байгаа юм чи хар за чи хоолоо хий чи тэг гэл ингээл хамаг ажлыг тэр хүн дээр нуруун дээр нь овоолоод байдаг тэгэл өөртөө ингээл бид нар болоод ёсто хоббигоо олчиж бид нар хөлбөмбөг тоглож юм бид нар тэгж юм гээд бас яриадах нь бас шударга биш юм шиг надад харагдсан шүү тий. Яг зөв нэг юм стресс гэхээр хийж байгаа ажилдаа хитрхи одоо зөв байгаа орчинд юм уу эсвэл хитрхи уудчихар хүн стресс гэдэг юм бэ? Гэхдээ стресс хаанаас үүсэт тий харин яагаад үүсэд вэ гэхээр нөгөө нэгэн хэвийн байдал гэдэг байгаа байхгүй нэгэн хэвийн байдлаар ингээд жоохон хуцаа аваад ирэхээр л хүн стресстэй юм байлээ. Нэгэн хэвийн байдлаар зүрч байж болно. Нэгэн хэвийн ажиллаж байж болно. Нэгэн хэвийн одоо амьдралын хэмнэлч байж болно. Тэр л өөрөө хүн хүмүүсээс өөр стресстэй ч болох юм байна шүү дээ. Тийм. Нэгэн хэв. Тэгэхээр ээж аваасаа стресстэй ч болох нь байна. Эхнэрээсээ стресс, бүр хүүхдээс өөр стресстэй. Тийм. За энэ бол хамгийн ихний одоо стресс нэг том шалтгаан нэгэн хэвийн байдал. А хоёр дахь юм нь ихээр ямар нэгэн гинтийн проблемууд гарч ирэх. Тооцоолоогүй проблемууд гарч ирэх. Тэн дээр амар их стресстэй юм байли. Тэ? Тэгэхээр энэ бүгдийг одоо за энэ яг аль төрлийнх нь стресс надад аль төрлөөр нь стресс өгч дээ. За тэгэл үл ойлголцох ч гэдэг юм уу, тэ? Гэт гинтийн тооцоолоогүй юмнууд гинт орж ир тэр хүнд стресс өгдөг юм бэл. За тэгээд юма ботсон юма хийж чадахгүй байх төлөвсөн юм яг ингээ юугаар болохгүй байх ч гэдэг юм уу тий. За тэгээд нэгэн хэвийн уутгартай ч юм уу нэгэн хэвийн амьдралаар амьдрах ч юм уу тий. Тэгэхээр л одоо яг аль стресс нь намайг стресстүүлээд байна аль нь яагаад байна гэдэг юм а тэгтээ би боддог юм а нийгмийн хар бараа мэдээг өөрөө фейсбુક ухаж авчаад стресс живэл энэ бол одоо хохин ёстой төвшөөг хэлэхээр хохин гэж хэлдэг тий хохин гэж хэлмээр санагддаг байхгүй оо фейсбુક орохоор л нөл стресс тэгвэл наатхан уншихад болчих ч тий тэгвэл өөрийнхөө фейсбукийг гой гой мэдээлэл тавьдаг усуудаар л хүрээлүүлэлтэй тэр боломж нь байгаа шүү дээ тий хонголт нь яг уулна байгаад байгаа байхгүй тий энэ чи хүчээр бүх хүнийг аль үнийг үзэх гээд нөгөө төр засаг нөгөө хахуу зүгэл авсан хүмүүс ч хэгийгүү зүтэй гэр орд нь очоод нүд аман дээр нь барьчаад тий. За яах вэ? За тийм л байна да гэт. Тий. За тэгээд би энэ за очоо ярьэрэв.
Яагаад зөв хүмүүс доор комент хийрэл гэж яахгүй юм? Тийм. Яаж стрессээ тавьж байна тийм. Энэ карантин стресс, хорионы стрессийг та яаж одоо даван туулж байна? Яаж юм тийм ээ? Бусдадаа бас хэлмээр байна тий. Ингивэл хойшоо мойшоо. Сая би нэг эмэгтэй хүний талаар нь хоёр юм толгойд орж ирлээ. За. За. Одоо та хоёроос асуу. Манай гур бас яг эрэхтэй болохоор сайн мэдэхгүй байж магадгүй. Эмэгтэй чинь толгойн өвчин ш. Одоо жишээ нь эмэгтэй хүмүүс одоо гэрте карантин байна шүү дээ. За. Тэгэхээр ингээл яг жоохон цаг зав нэг цаг гардаг ч юм уу тэр цагт ингээл нүрээ бодвол ой стресс мэтээс нь тайлагдах болов. Ингээл яг гой сууж байгаа л ингээл нүүр мүүр амар гой бодаал гой хоц хоцоо зүгээр ингээл нэг цаг өмсчих яапи ер нь уртын шиг өмсөхгүй жил авдаг штеп. Аа. Гэртэ ч хамаагүй зүгээр ингээл гэртэ нэг өөрөө ингээд нэг гадаа ингээд бодож явж чаддгүй тийм хүн дэж болно штеп. Тэгмэр санагдаад идэнг болсоо нөө манайх ч нөө хүнээс хамааралтай байдаг штеп. Хүн юу болох гэдэг ч юм уу. Тэр шиг ингээд гэртэ болвол ер нь юуч бикинитэй ч явсан яа гэх юм тийм штеп. Тэр мөрийгээ ингээд нэрээ тэгвэл тэрнээс таашаал авах болов. Хоёр юу гэж бодож байна? Жишээ нь аав чинь нүрээ бодож үзээг болохоор өгөх байна. Үгүй эмэгтэй хүмүүс тоор бодлоо хийлгэж яахгүй дээ. Би ингээд бодож оллоо шүү дээ сая энийг. Ингүүл нэрээ бас авах болов яах вэ гэж. Хоёр юу гэж бодож байна? Тодорхой хэмжээнд авах бах. А гэхдээ яах гэж нүрээ бодож байгаа, яах гэж гой хувцас өмсөж байгаа гэдэг чинь гадагшаа гарах зоригтой байсан байгаа байхгүй юу? Тийм. Тийм л байх л. Тийм. Гадагшаа гарах юм бол тийм ээ. Гадаа гарах юм бол боо. Энэ чинь нийгэмд орох. Хүмүүс хараад бас гой тий. Тийм. Үгүй яа гой хүн бэ шиг юм үлдэх юм болоо. Тэгэхгүй бол амар гой нүрээ бодчаад хувцас өмсөнгүүтлээ буцаагаа тайлаад бодгий алхахаар чинь бүр стресс чих юм шүү. Үгүй. Харин бүр дургуй өрчих юм болоо. Гар дургуй. Тийм. Төвшөө. Тэр нөө хүү эмэгтэйчүүдийн нүрээ будах гой хувц өмсөгч яг үндэ тэ өрөөлд харагдуулж өрөөлд тэр хийсэн одоо юмныхоо үр дүнгийг мэдрэх гэж тэр бүгдийг хийдэж штэ эмэгтэйчүүд чи ер нь бол хийдэг ээ тийм ер нь бол тийм штэ тэрнээс биш за яг үндэ өөрөө өөртөө зориулж нүр амаа буддгүй штэ хүүхд нүд чи тэг өөрөө өөртөө зориулж гойдгүй шүү дээ. Хоёр ингэж бодсон юм байна. За, ийм хүмүүс хэрэгтэй. Гэхдээ тэгэхээр би харин би ингэж хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэгэн тэгж одоо стрессээ тайлдаг, нүүр амаа гой будаж, гой хувцаа өмсөж стрессээ тайлдаг хүн байх юм бол хажууд нь байгаа эрэгтэй тэр нүрээ будах, тэр гой хувцаа өмсөх тэр боломжийг гаргаж өгөө. За өнөөдөр оройны хоолн дээр миний хайртай гоё шүүч гэдэг юм уу те гоё ширээний ард бүгдээрээ гоё сун шүүч гэдэг юм уу ингээд бол тэр хүүхэн чи бүр ваа надад нэг нүрэ будаад гоё хувцас өмсөх шанс гарч ирлээ гэж тий чи будаад тий зориг байгаахгүй яа гэхээр тэр чинь хийгээд тэр хүн чи ширээний ард суугаа үр дүнгээ мэдрэх гээд шүү а өмнө нь бол гоё хувцас өмсөх нүрэ будаад гадуур явж гоё усуудад харагдаж хүмүүсийг эргэж харуулж үр дүнгийг мэдэрдэг байсан байхгүй Тэгэхээр одоо яг тийм байдлаар стрессээ таны ихнэр ч юм уу тайлдаг бол тэр боломжийг гаргаа. Ирчүүдээ тэг хөлдөө төмс царайлаад суугаад байваа. Гой ингээд нэг таад наад эмхтээдээ стрессийг тайлах ямар нэгэн болцоог нь гаргаж өгөө. Тэхийн бол наад гэр бүлийн наад жоох юм энэ дэр муутлцаал хэр яр хийгээд байгаа наа хүүхнүүд чинь гой тайвширнаа. Тэр бол дөлгөөнөө дэр бол дандаа тэр аргыг хэрэгэлдэж штэ. Наттай жоохон хэг ёог л хийгээд байвал би айл болох стрессийг тайлах дөлгөөнөө чи яг яавал юунд дуртав яавал юу яг мэдэн штэ тэр болцоог нь гаргаад өгдөг тэгэл тэрний араас сайхан болчдөг байхгүй за мань буруу юм ярьчихлаа гуу буруу та биш наа чи зөв шүү тий тэгэхээр ийм болцоо гаргаж өгөөл гэж хэлэх гээд байгаа миний хувьд за ахаа хоёр дахь юм заа юу за одоо ингээд эмхтэн хүмүүс чинь нөгөө нэг ихэнх эмэгтэй хүн турхаа мөрдөөс л турмаар байдаг шүү дээ. Ааха. Байдаг шүү дээ чиш байдгийн байгаа юм. За. Тэгээд тэр нөгөө одоо хүүхэд мөхөдтэй хүмүүс ч юм уу гэртээ нөө дасгад их боломж байхгүй хүүхэд байх зүйлс шүү дээ. Тэг би тэр шаардлага байхгүй. Тэгээд хүүхдүүд үндэсний дараа хийх боломж бас байна гэж би боддог байхгүй. Юу яг магадлалтай дасгал аа айл шүү гэж байна. Чи
Юу бодоод байна вэ? Миний бодлоо бодоод байна уу? Дотоосныхаа та хамаараа одоо. Чи ибунаг очроо чи ибунаг унтуулчаад зөвхөн ганцхан юм хийдэг юм бас ибунаг унтуулчаад асгал хийж бас болох нь шүү дээ. Тийм. Яа, тай тэгж болно гэж бодож байна хүн. Би бол тэгж боддог байхгүй. Хүн үнэхээр өөрөө хүсэж ирмэлцэл байгаа бол яа, нойрч юм уу яланд дасгал хийсний дараа ч усаахан амардаг шүү дээ. Яланд хийлээ ч юм уу тэгж зохицуулах арга байдаг байхгүй. Тэгэхгүй зүгээр ингээд болохгүй мэдхгүй байна. Ингээд ийл гээд байгаа юм бол ягаад ч болохгүй. Аа. Гэсэн санаа юм байгаа. Гол санаа. Зүгээр яг бас нөгөөг хүмүүсийн амьдралыг мэдхгүй байж бас нэг амар ингээд та нар хүүхдээ унтуулчаа дасгал хий гэж хэлж байгаа юм биш. Зүгээр яг хүн өөрөө л хүсэж ирмэлцэл байвал замыг бол хүн өөрөө гаргаж болно л гэсэн санааг л хэлж одоо та хоёроос асуух гээд байна л та. Тийм үү үгүй юу? Та хоёр юу гэж бодож байна аа? Тэгээ очроогоосоо бонус нь хүүхдээ унтуулчаад юу хийдэг вэ гэж асуусан. Гэвэл болохгүй байх шүү дээ. Болгол байл үү тийм. Манайхаас чи хамгийн сүүлд унтчихчих ибуна шүү дээ. Аа. Таны хүүгээ унтуулчих та гэхдээ өөрөө унтчихсан байх байхгүй дээ. Тэрээс ирдэг шүү дээ. Тэгэхээр бол тэр дасгал хөдөлгөөнийг бол хизээлэл хийзээ гэж нэг юу яагаад төстэй. Хэрвээ чи бүдүүн бол яг одоо бос окей. Тэгэл бүдүүл гэж бодож байгаа одоо бас дасгал. Гэхдээ нөө очроогийн төрөний Очроогийн төрөүний бодсон юм чиж бас дасгал хөдөлгөөн биз тээ. Юу ба? Дэлгүй байдаг чи аймаг халуурч байгаа юм. Тий. Тэрийгэ хийсэн. Миний бодож байгаа заваа юм яриад байна. Уруу зүгээр үгүй хэлэхгүйгээр бодлороо ойлголцсон. Үнсэлцэхэд хүртэл халуур аймаг шигдэг гэж байгаа шүү хөтөл бай. Тий. Тийм үү? Тий шүү дээ. Сэмбитл үнсэлцэл яваад байх хэрэгтэй. Хэлий наадахшаа. Тэгтээ яг үндэ бас эмгтээчүүдийг зүгээр би өөрийнхөө л бодлыг шүү хөөх юм ин хүүхдүүдэд унтуулчаад дасгал хийхээр хөөх юм ин унтуулах хүртлэх тэр хугацаанд ч эмгтээчүүдийн дийлийнх нь хөөх юм ядарсан байдаг учраас тий. Тэгэхээр яг үнэхээр тэр эмгтээ тий турах чин хүсэлтэй байгаа тий. А тэгээд дасгал хийх болцоо гарч ирэхгүй байгаа бол би хилээд байгаа штэ наад хажууд нь байгаа тэр залуу туслаа. Тэ чи оролцоо. За одоо аль миний хань би наад хоол ундаж хийж эсвэл би хүүхдүүд чи харж яах нэг 30 минут наад тасглаа газ хийчих ч гэдэг юм уу. Тэ. Тэгэхээр заавал унтсан хойно ихгүй да наад тасглаа гэхэр чи наад усууч ядарсан байдаг юм аа. Тэ. Юу Америкт байдаг бахт нөгөө дөнгөж төрсэн ихчүүдийн тийм зориултын тэрэг байдаг гэсэн шүү дээ. Аха. Ингээ тэр юм нэгэд хальт харахаа нэг юм амарч юм амарч итэл юм шиг байна. Тэг хүүхдийн тэрэг нь хүүхдээ түрээлгүүгээд тийм түрээлгүүдээ. Тэгэд эндэлт нь усны сав, эндэлт нь гар утсны яад үлээв. Яг л хүүхдээ түрээлгүүг зориултаа тийм тэрэг байдсан. Тэгээл нөгөө цэцэрлэг түрээлсэн дээр чи нөгөө ээш нь зүйл байдаг байх. Өсөө босоод тэг гүдэг. Тэр юм тийм. Тэсэн дотор нь баг гэр нь явж байгаа хэвчээ. Ари гэр нь явж байгаа. Тэрэгэнд нь харин тийм. Тэг. Тэр хүүч хүмүүс бас их байдаг шүү. Тэр чи тэгэл ер нь хүний хүсэл эрмэлзлийг л харуулж байгаа шүү дээ. Хүн өөрөө л гүй л гэж бодох юм бол л тийм. Гэхдээ одоо заавал эмгтээчүүдийг хилээд байгаа юм байхгүй л тийм. Эмгтээчүүдийн ч гэсэн бас сайхан ол ажэл, гэвтээ дийлгүй бас нэг охир зүйлс гэж юм уу яах юм бас нэг тийм. Би боддог байхгүй. Ингээд заримдаа ингээд орой ажилласаа ирчээд би ч бас хэвтлээ ингээд утсаа ухаал, хоол ундаа идчихээл тийм. Оо хүүхдүүд мөхдүүдээ хараад ч юм уу тэгэл эсвэл зурагт хараад ч юм уу тэгж явахдаа би боддог байхгүй. За ингээд орой унтхийнхаа өмнө за би орж ирээд яван дээрээ 4 цаг хөтлээд ээ гэх юм уу тэг. Аха. Би тэгж боддог байхгүй. За би ингээд 4 цаг хөтлээ. Тэрний оронд би гаднаас орж ирээд нэг жоохон ядарсан бол таавал хөтлөх шаардлага байгаа бол за 1 цаг хөтлээ. Тэгээд би за нэг дундуур нь нэг 30 хунайлаа тэгээд нэг 2 минут тэргээр нэг жоохон юм юм уугаад ч юм уу босч явжгаад утаж ирээд 30 сунаалаа. Ингээд би 10 удаа би 300 сунаах боломж уулна. Надаа 4 цагийн дотор бол хангалттай байгаа юм байна даа гэж бодохгүй. Ааха. Тэг би энийг нөөг яг бодсноо туршиж үзсэн л дээ. Оо за. Энэ бол болохгүй. Болдог юм багхгүй юу? Ааха.
Би зөөр ингээд нэг кино үзэж байгаа л юм эсвэл Монгол нэг юм нэвтрүүлэг мэдрүүлэг ч юм уу удаж дондуур нэг реклам яддаг шүү дээ. Тэ. Реклам эхлээс нь дуус хүртэл зүгээр л шүхнээ дээ. Хурдан удаанд хамаагүй. Тэгэл реклам дууслаа өө ингээд хүн сүнс хоожоод амьсгаадаа тэгэл юм өргөжүүлэг хийчихсэн зэ. Тэгж байгаа л ахаа нэг реклам гарan гол нь сонигод ингэж яг болчих юм байлээ. Наа чи өстой гоё айдсан шүү. Тэ. Тэ. Бид нэрт хөвтөх зам уулын зөндөө үүдэг аахгүй юу? Окей, 10 минут хөвтө, 20 минут уцаа, 20 минут үзлээ. Эсвэл бол уцаараа юм сонсож байгаа бол чихэлжээ хийчихээд ингээд доороо тавьчаад тэгээд сүнэхээр бас болно. Эсвэл бол бүсийг үүлэх шаардлагагүй сонсох шаардлагатай бол сонсож хөвтөж байгаа л за нэг хэдэн минутын зайтай тэд сүнэ чи. Энэ ч бол амар бүрчинтэй болохсондоо биш нөгөө би өөрөө хөдлөд байгаа аахгүй юу? Я тэр хоёрдуул нуу сунах чи хамгийн боломжтой дасгал хаан шийдчих болно. Хаан сунах шийдчих болно шүү дээ гэвэл. Хамгийн гол нь нөгөө үр дүн гаргахын тулд зөв техниктэй сунах хэрэгтэй. Хурдан бол чухал биш. Тоон бол чухал биш. Шал хэрэггүй 100 сунаж яхаар яг хэрэгтэй 10 сунаж чинь гэх чинь л болчих жоох байхгүй зөв техникээрээ тий. Тэгээд сунах гэдэг чинь нөгөө нэг биеийн тэг шүгжил одоо энэ гар мар цээж мэж нуруу муруу бүгдээрээ ячаал өгдөг болохоор суулна зүгээр юм шиг санагддаг. За нэг тийм юм байна да. За гооли мань ер нь юм удаа ярьж болохгүй маа. Буруу зүрх юм яриад би одоо зөндөө ер нь буруу юм ярьчих болсоо саягийн бодогдсон. Зимхтөө үнийг унтчаад дасглаа гэж хэллээ. Карантинаар гэртээ зориглохгүй бууд гэж хэллээ. За зүт. За одоо боли тоогш одоо. Нэг асуулт асуучих төгөөл. За. Энд жоохон бас жоохон гүнзгийч магадгүй заяо. За, жоохон даах гүнзгийхгүй явахгүй. Зүгээрээ зүгээр асуу. За. Нэг юм нийгмийн үе давхар гэж нэг юм байна. За. Одоо ингээд юу тийм Шведид ч юм уу, Австрид ч юм уу, хаана те Японд ч юм уу, Солонгос ч юм уу. Ер нь ингээд гадныхан гадна байгаа хүмүүс бас энэ асуултыг юу яагаад та нарын ботлоор яг тухайн байгаа газарт чинь хит үе давхар байна. Үндсэн 3 байна уу? 2 хэн байна уу те? Ядуу болон баян байна уу? Эсвэл бол ядуу хүн байхгүй дундаж амьдралтай буюу баян гэж байна уу, тийм ээ? Манай Монголыг ингээ хараад ахаар нийгмийн давхар бол замраагаалт шээ. Тэ. Үнгээр замраагаа. Би баян айлд орж үзлээ. За. Итгэхгүй ээ. Яаж амьдраад байгаа юм бэ? Яаж амьдраад байгаа юм бэ? Хаа л юм. Тэг би тэр хүний хайжуд яг ямар левел дээр вэ те? Аль үе давхар гэдэг нь өөрийгөө бодол. За. Гур аим шигтэй. Тэгэхээр ингээд одоо юу гэдгийг Австр үе давхар гэж юу байгаад байна те? Шведид юу байгаад байна? За Америк бол бас замраагүй. Яг Монголтай адил. Одоо яг манай монголч ерөнхийдөө ингээд Америкийг ингээд ярьдаг шне. Америк бол юм уус Америкийг даах хэрэгтэй. Америк бол юм жилээ зах зайдлаа бла. Америк араас яваад байгаа байхгүй юу? Тэр тэгээд яг байгаа газрууд чинь тийм үе давхар хэрэг байна. Дээрсэн Монголыг та нар бас юу гэж бодож чинь тий хэдэн үе давхар та байна. Тий тэрний талаар нэг асуумаар санагдаад. За төвшөө ярилцъя. Тэгээ. Манай бол ингэжл бодож чинь би бол яг одоо үндсэн юугаар нь яаж хоод юм уу гэдгийг мэдэхгүй зүгээр миний харснаар бодвол ядуу хүмүүс байна. Гудамжинд амьдарч байгаа хүмүүс ч байна. Уусан нөгөө халамж цаатаа болохоор ганцхан ажил хийхгүйгээр хүүхэд гаргаад халамжийнхаа мөнгийг аваад амьдраад улсаасаа бүх юм зохицуулагдсан. Тийм хүмүүс байна. Тэд нар бол үнэхээр яг үнэндээ бол ажил хийх шаардлага тэр хүмүүс алга. Улсаас нь маш хямдхан байр өгч जैन. Улсын байр нь ч тийм. Гүрээсээ хүүхэд болгонд нь сар болгон мөнгө өгч जैन. Өөрт нь ажилгүйдлийн мөнгө өгч जैन. Улсын тусламжийн мөнгө өгч जैन. Ингээд ажил хийж байгаа надаас илүү сарын орлоготой байхгүй. Тэгээд байгаад ахаар хүн яаж ажил хий гэж бодох юм бэ? Тийм биз дээ. Ийм нэг давхар байх шиг байна. Хоёрдугаар нь нэг ажилч ангийн давхар байх шиг байна. Одоо тэр дундаж тал орох байх. Тэр нь одоо над шиг хүмүүс цалингаа авдаг. Усаас тусламж гэхэр юм байдгүй. Яагаад гэвэл тусламж авъя гэж очих юм бол
чи ажилтай чиний н орлого ч өндөр биш гэж ягаад чам бөхгүй шүү дээ гээд. Тэд өстэй н орлогын хэмжээг заасан. За нэг манай найзууд байна тэгээд. За тэрний дээр баян хүмүүс гэж багш шиг байна. Тэд нар бол мэдээж одоо бидрээс илүү орлоготой, хувийн бизнестэй ч гэдэг юм уу, тийм хүмүүс багш шиг байна. За ингээд дөрөв дэх миний харж байгаа юм энд хязгууртнууд багш шиг. За тэр бол нэг баянасаа баян байт юм уу, ид хөрөнгөөрөө ч юм уу, эсвэл тэр хүн боловсрол хүмүүжил гэдэг юмараа арай өөр байгаа гэж бодоод байна. Ягаад гэвэл тэдгэр өөрснөө одоо нэг юм үе дамжсан тайжи хүүхдүүд ч гэдэг юм уу, тэ? Одоо нэг ядгууртан гэр бүлийн хүүхдүүд ба шүү дээ. Тэ. Гур багасаа одоо нэг юм одоо энэ Арс Монстерс ч гэдэг юм уу ихэдэг шүү дээ, Европ болч байгаа. Тим тайж, тим хун тайж, тим ямар юм гэл одоо хувийн цайц байцтай хүмүүс үрт байж шүү дээ. Өвөө мөвөөгөөс нь өвлөөд ирсэн зүгээр нэг залуу. Бүр цайц байцтай. Нөгөө хур аян гэж манайхан ярьдаг шүү дээ. Тэр шиг нөгөө нэг тим үйд тамцсан тим баячууд. Тэр чинь нөгөө нэг зүгээр баян хүнээс бас жоохон өөр юм шиг байгаа юм. Би бас тэгж бодоод байхгүй. Тим хүмүүс одоо нөө Английн баячууд, англичин бас одоо нөө тийм хүмүүс их байна шүү дээ. Дэлхийн хамгийн баян хүмүүсийн ихэнх нь англист байна гэдэг ааш шүү дээ одоо. Тэд нар нь бол нөгөө нэг үе тамцсан одоо тийм нөө тайч ядгуурт хүмүүс, ард тухшаатай хүмүүс. Ард тухшаатай хүн гэдэг чинь зүгээр мөнгөний баян биш. Тэр хүн бас нөгөө нэг хүмүүжлэн ч гэсэн шал өөр байгаа байхгүй юу? Ерөөсөл хүн өөрөө ингээд дээд зэрэглэлийн хүн маягийн. Маш боловсон харилцаатай хүнтэй тий. Тэр нөгөө нэг багийн хүмүүжлээс нь ингээд суудсан төстэй усуудалтай. Тэ төрөхтэй л гэрээ үүлчлэгч байсан, төрөхтэй л төгөлдөр уур зааж исэн, төрөхтэй л сонгодог хөгжим сонсгож исэн, тэ төрөхтэй л тэр хүний нөгөө нэг үздэг урлаг болоо зүгээр сонгодог урлагуу дандаа баячуудын урлагууд гэж ярьдаг штэ. Одоо тэгэл нэг тиймэрхүү л хүмүүс байгаа болоо даа л гэж дундаж давхаргын нүдээр харж байгаа би. Дөрөн төрлөөр хуваачлаа тийм ээ. Тэгжил байл гэж би таамаглаж байна тийм үгүй харснараа болов тийм. Монголын хувьд бол мань одоо ёстой хийж мэдэхгүй байна зүгээр одоо Монголын хувьд хэлэх юм бол мань энэ Facebook, Messbook, Twitter, Mewitter л юм ярих байлгүй дээ. Тэгэхээр одоо хүн болгон мэдчихэж одоо мань тэр их та Монголд бол ийм давхарх махрах гэж юм. Амьсгалт одоо харшаан маршаанд амьд түн гэж яах вэ? Оо таршаанд амьдруулахгүй л дээ үгүй биш таг дэлхэхгүй шүү дээ. Эдний таршааны тагчин тэгээд нөө манайхан шиг амрах ингээд гүшүүд авчиж болохгүй тагчтай багш юм. Ингээд юмар ингэж мэдсэн. Гудамжны хүмүүс бол зөндөө байна. Гудамжинд амьдардаг хүмүүс. А бас нэг ялгаатай юм нь энд Европын өөр улсуудаас гудамжны хүмүүс их ирж байна. Одоо Румынэс, Словакас гэх юм уу ядуу улсуудаас. Яа гэвэл энд нөгөө гудамжинд гуйлах гуйдаг хүмүүс л гэсэн үг л дээ, гуйлах ч гэсэн үг тийм. Энд нөгөө арай илүү өндөр орлоготой. Эний чинь мавчсан байна гэдэг энэ цагдаа нар үрчлэх шалгаж явдаг тийм баримт кино үзэл би үзсэн. Тийм. Мавчсан сүлжээ болцоо, Румынийн сүлжээ энэ төр орж ирж энэгээр хүмүүсийг гуйлах гуйлгадаг гэдэг. Одоо үнэн худлаа гэж мэдэхгүй манай ажлын нэг хүн ярьж исэн. Одоо нөө улаан гэрэл асаал зогсонгууд нэг юм хүн ингээд нэг хүүхдийн зураг байрцсан, ингээд жоох хүүхдийн зураг. Тийм хүмүүс одоо ер нь их болчихлоо л тоо. Төвийн дүүргүүдээр би ингээд хүүхдтэйгаа гэртээ байдаг, надад ид хэмний мөнгө өгөөч гэж германаар өчсөн. Тэгээ өөрөө хэд ус واخгүй. Тэгээ ингээд хүн арга ингээд ийм царай гаргацсан гэдэг. Бүр яг мөнгөгүй хүний царай гаргацсан. Тэгээ нэг жоохон халтар хувцсан хүмүүсцэн. Тэгээ ингээд гэрэл улаан гэрэл асах хооронд гэр машинуудын дундуур явж ингэж мөнгө гуйдаг. Тэгсэн чи тийм хүмүүс ч өдөртөө 2000 евро олдог гэж надад нэг хүнд хэлж хэлэх юм. Боломж байгаа юм. Бага байдий. Боломж байгаа чи одоо за ноон гэрэл хэдэн минут нь улаан гэрэл хэдэн минут нь нэг удаа асах уу жишээ нь. Ойролцоо тийм багцаа нөө 5 секунд бол асна. Тэг нь. Гэхдээ 3 минут нь нэг удаа асах уу? Ороо за магадгүй 3-5 минутанд нэг удаа асмаа. Хэр том уулзраасаа шалтгаалж. Тийм. За чи тэгэл бод өгш. Тэгэхээр өдөр хэдэн удаа улаан гэрэл асах уу? Тэгээд тэр хүн өглөөний 8 цагаас
өд оройны 5 цаг хүртэл тэнд зогслоо. 17 цаг хүртэл 9 цаг заяа. Чи тэр дотор хэдэн удаа улаан гэрэл асах уу? Хамгийн ингээд бодоод үзэх юм нь тэр машинууд дандаа нэг машин өнгөрөхгүй маш олон машин өөр өөр машинууд ингээд ийм тойрог байж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг улаан гэрэл зогсчихсан дээр нэг хүн нэг цент ч өгөхгүй байж магадгүй. Тэгэхэд дараа чирэх дээр нэг хүн 5 евроо ч өгчихөж магадгүй. Нэг улаан зогсолтын дээр 10 евроо ч олчихчих магадгүй. Гэт бодохоор бас боломж байгаад байгаа байхгүй. Улаан гэрэл асах, улаан гэрэл асах нөгөө давтамж нь их болохоор. Тэгээд тэр нь дотор ч зогсохоор 2 игнэттэй, 3 игнэттэй машин замууд байгаа шүү дээ. За. Тэгээд тэр чинь чи царай мараага ихсэ анхаарах хэрэгтэй бош ингээд сахал махласаа ургуулаа ингээд малгайны тавилт бол ер нь болж ийм нэг иймэрхүү байна. Малгай бол ер нь болж ийм. Тэгээ нэг юм харах уу яг уу 20 мөнгө үү? Хүссэн үсэгөө чи харалч шүү дээ гадаад босхор байна. Тэгээ тэд чинь тэр яг ашигтай талбай байгаа шүү дээ. Тэр чинь түрээсэлдэх юм байлээ. Дотроо тэр магадгүй яг л миний нэг явдаг газар дандаа л нэг хүн байгаад гэдэг үгхгүй юу? Би тэр үнэг одоо яг сүүлийн 3 сар ажиллаж байна. Яг нэг эмэгтэй байж дий, бас нэг өөр газар нэг ихч байж дий. Тэрнээс арай ахмад хүн. Тэр хоёр яг тэндэл байж байгаа үгхгүй юу? Тий. Одоо гуйлах гуйдаг хүмүүсийн дэлгүүрүүдийн гадаа зогсдог бас. Яг нэг хүн нэг газар л байж дий. Тий. Тэгээд тэр чинь нөгөө мапцсан гээд байгаа нь юу хэлээд байна уу гэхээр нөгөө тэр газруудад тэд чинь ингээд өөртөө хуваагаад хуваагаад алдсан. Жохон мөнгөтэй одоо нэг жохон юу одоо гөнгөлөг усууд нь тэгэнгүүтээ тэр газруудаа нөгөө хэд чинь түрээсэлдэг байхгүй. Тэгээд тэр түрээсээ төлж чадвал тэндээ байна. Төлж чадахгүй бол дараагийн төлж чадах хүн нь тэр газраа хуржиж гуйлгаа гуйдаг. За тэгээд нэг тийм хар хамбан одоо том том юпг өмссөн гарууд байгаа ч тээ. Цыгаануудын том том хэнийг ирээ юпг өмснүүд нь бол арай юу нэ одоо ядуутар усуд нь том хамбан нэг юм театрын юм шиг амар сүртэй одоо тийм хувцаснууд нь бол боосууд нь юм биш. Тэгээ дээгүүрээ дийлэгэд надаа цагаан цамц өмссөн байдгийг тэд нар чинь. Тэгээ тэд нар нь бол тааж харъя. Жигтэйхэн баян юм билий. Тэгээд ирчүүд нь дийлийнх нь тийм гүзээтэй аа дээрэс нь нэг тийм бүдүүн байгаа. Тэгээд дандаа тийм сороочхон одоо юу өмссөн. Өмд өмссөн. А тэд нар чинь дандаа толгойчлогчнор нь. Тэгээд яг шивэдэд бас мөн яг ялгаагүй байдаг. А тэгээд тэд нар чинь шивэд корон, австер, евро эдэр чинь зөвхөн нёгийг авахд л өөрийнхөө өрмөн дээр очиход тэр чинь хэд нуглагдаад очиж байгаа байхгүй юу? Тэр чинь зөндөө ашигтай зүрүүгээр. Тэгээ ханшны зүрүүгээр цөм авдаг байхгүй юу? Тэгээ яг өрмөнчүүд яагаад энэ Европын холбоо Германд бас амар их байдаг те. Тэгээд яагаад ингэсэн гэхээр нөө Европын холбоонд энэ улсыг Стоо хөтл явсаар агаад илсүүлсэн учраас эдгээр ямарч визгүй шууд чөлөөтэй орж ирдэг болсон. Тэнгүүтл ингээ уус даяараа ингээ баахан одоо баахан нөгөө циганчууд гуйлах гуудаг хүмүүс ороод ирсэн. Гэхдээ бас уус даяараа өрмийнээ бас мондаг мондаг лаг баячууд бас ороод ирсэн байга шүү. Аа. Нэр ятуу хүмүүс гэснээр нөө юм ярьж хатуурчлаа. Энд чинь бас нөө нэг хар тамхинд орсон архичд энэ төр бас байгаа гараад зөндөө байгаа. Яг австер гаралтай тий. Тий австер хүмүүсийн гудамжинд гарсан. Өөртөө яг чи нохоо дагуулсан. Гэхдээ тэд чинь нөгөө нохоо тийжсэнийхэн мөнгийг бас авдсан шүү. Тэр их сонир. Би бүр нүдэрэ нэг имэж юм нохоотой гудамжинд ингээл малсуурч сууж исэн залуутай ярьж ярьжгаад 20 евро өгч явах нь гарсан шүү. Нэг австер юм ээ. Нэг австер залуутай нөгөө төн бүр ингээл малсуурч нүд бүдэн сонир болсон мэт шүү тэд нар чи. Тий. Тэгээ ингээд тэгшин мөртлөөсөө тэд нар чинь энэ хар тамхичд их сонир би гайх. Хүм мөнтэй тэгээд гудамжинд хөрүүл уруул муруул хийхгүй зойо. Яг мөрөөр өөрөө малсуурч юм бол тэгэл мөлхөөл хан ман төшөл явж гин. Ингээд сонир царайлж ингээд гуур тавиал ингээд хинт ч гараа болохгүй. Зомби царайлаа л явж гин. Зомби царайлаа л тэгэл ингээд явж гин. Ингээд мөрөөр л өөрөө. Хоёр хүн явж ивэл хоорондоо юм аа яг чанг манг ярих бол байна л та юм уу маа чанг манг гараад өөр хүн гайвал чирүүл уруул хийхгүй. А хүнээс ингээд над мадаас 2-3 ч удаа англиар тамхи байна уу гэж асууж ирсэн.
Яг таатал 10 жилдээ айн биш сурцсан. Тэ? Юу та бодчихош. Энэ нэрээ н одоо муу муу л гэдэг хар тамхич юу цайнглаар тамхи асууж явах ч одоо би чи юу илэл гэж бодож байгаа юм чи. Би ч одоо ажилд нь өөрөөгөө дээд сургууль төгссөн мөсөнгөө баагаар томрол томрох гэдэг нь шүү дээ. Аха. Тэгэхдээ бас нэг тим юм бас ажиглагдана тэгэл. Энд чи нөгөө тим хүмүүст бас гудамжинд нөгөө сайн дурын байгууллагууд их юу хоол өгд юм бэлээ. Өвөл болоод нэг өвөл бас амар хүүтэн болсон ч энэ улсаас богоо өгч гаргаж өгсөн шүү дээ. Богооны бодол дээр 24 цагийн нөгөө халуун богоо халаалтын насаагаад тэр хүмүүсийг нөгөө та нар ирж хонж болно шүү гэд. Тэгээд ер нь ягтай явруувч ерөнхийдөө жоохон дулаахан болохоор тэгэл энд чи хаасаагүй сайхан гудамжинд нөгөө нэг баахан тэрэг мэрэгэн дотор нөгөө юм уу маа хийцэн тэгэл унтж явж байгаа хүмүүс ажил хийдэг. Надад Европын яг энэ сэдвийн хүрээнд зүгээр ярихад нэг гоё ажиглагдсан юм нь тэр ядуу те а дээрэс нь хөгжлийн бэрхшээлтэй. За тэгээд одоо өөрийнхөө нөгөө тэтгэмжээ алдсан ч гэдэг юм уу хөдөлмөрийн чадвараа алдсан ч гэдэг юм уу ийм улсуудад тэр нөгөө төрийн бус байгууллагууд нь одоо манахаар бол те ийм сайн дурын байгууллагууд нь бүр үгүй ямар гоё үнэнчээр тусалдаг юм бэ те. Үгүй тэд нар бүр тулт юма хийдэг юм бэлээ. Тэгээд тэр нь одоо яг юутай холбоотой юм гэхээр бас эргээгээд нөгөө улсаас тэд нар чинь бас хөрөнгө оруулалт авч байгаа шүү дээ. Тэгээд яг тэрнийхээ юм дээр авсан хөрөнгө оруулалт одоо улсаас би нэг төрийн бус байгууллага байгуулад улсаас нэг 1000 төгрөг аваа те. Би яг хүмүүс тусалнааг авч байгаа бол яг л тэрийгэ зарцуулдаг юм бэлээ. А манай Монголд бол одоо хүүхдэд эмэгтэй ээчүүдэд тэр хөгжлийн бэрхшээлтэй тэр хөдөлмөрийн чадамжаа алдсан үгүйст маар олон төрийн бас байгууллагууд байна. Үгүй тэгсэн мөртлөө л одоо хөрх юм тедэр маань ажиллаа дийлдэг юм уу? Эсвэл одоо яад гэж тедэр маань ажиллаа хийдэг юм уу? Үгүй хэрэг төв юмнууд зөндөөл гараадах юм. Тэгэд одоо гадны тэр тусмаа баруун Европын тэр төрийн бус байгууллагуудаа тэтэр сонсох юм бол манай Монголын төрийн бус байгууллагуудын тоог сонсвол ухаан алдаж унана. Тэгсэн мөртлөө байгаа байдлыг харахаар бүр дахин ухаан алдах үс болох гээд байна л да. Тийм. Тэгэхээр одоо тэр төрийн бус байгууллага байгуулсан, холбоо байгуулсан хүмүүс байх юм бол үгүй өнөж шударгаар ажиллаа хийгээч. Бити энэ улсууд дээр дамжуулж бизнес хийгээч гэдэг. Тийм би зөндөө харсан учраас ингэж хилээд байгаа юм шүү. Тийм. Нөгөө нэг шивэдийн давхарга юу боллоо гэсэн. За, шивэдийн давхарга ингэсэн юм аа хөө. Ер нь бол нөгөө адилхан баруун Европ учраас ер нь бол төстөө. Тийм. Аа, яг уу тэрэн дээр яг уу нэмэгддэг нь яг уу одоо гадаадын цагаачд гэсэн нэг юм бүртэн юм үе давхарга ингээд одоо сүүлийн 20 жилд бол гарч ирэв. Тий. Итэр чинь бас ингээд бас нийгмийн бас амар том ингээд цүнх болж хувраад байгаа байхгүй юу? Тий. Тэгтээ тэдтрийг бол миний зүгээр шивэдийн засгийн газарч гэдэг юм уу? Дүүрэг хороодынхан байгаа байдал эдрийг ингээд харахаар чи гадаадаас цагаачилж орж ирж байгаа янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ. Янз бүрийн хөрөнгө мөнгөтэй, янз бүрийн боловсралтай хүмүүс орж ирж байгаа шүү дээ. Тэгэхэд тэдний бодлого юу вэ гэхээр тэдрэг бүгднгийн нэг төвшөнд барих тийм бодлого барьдгийн болов гэж би хараад идэв хөхгүй. Тэр одоо байсан газраа улсын бүр маш том ихтэй сургуулийн доктор профессорч тэнд одоо тий хар ажил хийж ийн энэ хүн чин доктор профессор энэ хүн чин тэндээ эрдэмийн зэрэг хамгаалсан гэд тэрийг тусад нь авж байгаа энэ хүн чин тэндээ цэргийн том хүн байсан гэж тусад нь авж байгаа түүч юм алга. А тэгтэл зүгээр энгийн байж байгаа хүнтэй өртөл ингээ зэрэгцүүлээл яг л ижилхэн төвшөнд тэрийг ингээ аваачжээ. Тэр нь надад нэг талаараа айгүй зөв ч юм шиг нөгөө талаараа бас буруу ч юм шиг надад харагдсан л та. Зүгээр хөрсөн дээр ингээ ажиглагдаад байж хахад. За хоёрдугаар тхиим бол яг төвшөөгийн тэр айдлах шивэч өөр хаан таштай. Хаан тий. Тэгэхээр хааны гэр бүл гээд нэг бас нэг иргэн тойрны тэр гэр бүл байна. Тэд чи яа харахгүй л одоо бүр язгууртны хэмжээнд. Гэтэ хөрх юм тэдрийг ингээ бас ингээд хараад ингээд юу өдрийг хараад ингээ харахаар бас нэг талаараа бас айгүй өрөвдөлттэй ч юм шиг надад санагдсан шүү. Тэ тэр бас ингээд нэг тийм жаргалтай амьдрал бас биш юм шиг ингээд бүх юм нь ингээд яг өөрийн юу биш төрөх цагаасаа эхлээд бүх юм ингээд
улс их орны төлөө, улсын бэлгэдлийн төлөө ингээд бүх юм нь ингээд хин нэгний төлөө ингээд бүх юм нь зориулагдсан байхаар тийм амьдралаар насаараа амьдрна гэж бодохоор яг уу ахын проблем бо шийдэгдсэн байгаа мэл та тэр татвар төлөгчдийн мөнгөөр ингээд бүх ахын проблем шийдэгдсэн. Гэхдээ эргээгээд тэр татвар төлөгчдийн мөнгөөр ахын проблемыг шийдсэн усууч эргээгээд амьдралаараа тэр шивэдийн ард түмний тэ тэр бэлгэдлийг тэр ёс заншил тэр хоол тэр хувтас за тэр ахын бүх юмыг өөрийнхөө гэр бүлэрээ тэр чигтээ ингээд үеийн үед хадгалж өв уламжлалаараа ингээд авч явж байгаа нэг талаараа тэдний зүгээр ингээд миний зүгээр гадны үнийн үдээр харахад тэгдгүү үнийн үдээр харахад жоохон хэцүү ч юм уу да гэж би бодсон. Тийм. Гэхдээ нэг талаараа энэ бас зөвчөн байгаа юм шиг надад харагдсан байхгүй юу? Шивэд чинь одоо яг хааныхаа тэр гэр бүлийн бүх юмн дээр тулгуурлаж үеийн үед шивэдийнхаа бүх үндэсний тий шивэд хүнийг тодорхойлдог бүх юма тэр гэр бүлэрээ дамжуулж ингээл үр хүүхдүүдтэй үеийн үед өвлүүлж ойлгуулж яваад байгаа байхгүй юу? Тэр нь надад хамгийн их таалагдсан. Тий. За тэгээд бас нэг яригдаагүй юм нөх юм бол нөгөө тэр бомтонгуудын үе давхрыг л бас байна л та тий. Одоо шивэд чинь бас одоо бизнес эрхлэгч гэх юм уу да тий. Тэд нар бол яг тэр язгууртнуудынхаа доотлолт нь л байна л та. Одоо алдарт нөгөө IKEA, Volvo за тэгээ том том мундаг мундаг нөгөө юунууд нь одоо тэр бомтонгуудын юунууд. За тэд нар бол бас ингээд жинкэн утхаараа одоо амар баян амьдарч байна. За тэгээд дараагийнх нь бол баячууд. За тэгээд дундаж давхаргынх нь тэгээд ядуу давхаргынх нь. За тэгээд нөгөө нэг хиний халамжийн мөнгөөр амьдардаг давхаргынх нь гэсэн. За тэгээд хамгийн доотлолт нь нөгөө хөөрхий цагаачтын давхарг гэж. Ингэж л хуваагдчих юм да. За тэгэл болом уу за гэл. Хариултаа. Одоо бүгдээрээ монголчуудын ярил л та зүгээр монголчуудын миний хувьд зүгээр ажигласнаар хэм бол заа. Аа давхаргууд нь яаж ажиглаж чинь гэхээр ингээд улс төрийн буюу төрийн албаа хаагчд гэсэн англилийн бүтэн нэг юм давхарга яваадах шиг багтдаг. Тэ? Улс төрчд буюу дээрэс нь төрийн албаа хаагчд гэсэн эдгэр ингээд бас нэг арай өөр төвшин. За тэгэнгүүтээ нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэх хөрх юм байна ингээд нөгөө нэг зах дээр ч юм уу эсвэл нэг хуваараа бизнес эрхэлдэг ч гэдэг юм уу бүхэл бүтэн бас нэг юм үе давхарга ингээд ингээд бүтэн яваадах. Тэ? За тэгээд нөгөө нэг бүр амар одоо бүр тулцсан баячууд гэх юм ч одоо хаашаа. Гэтэ тэр нь бол цөөнхөлдөө. А тэгээд тэрний бас бүр хамгийн доотлын давхаргад нь нөгөө паришаныхан гэдэг аахгүй. Тэгтээ бүр ядуучууд нь. Тэгтээ манайхан ч бас их муухайгаар суваацсан ш нь гэр хороолынхан гэдэг тий. Тий. Гэр хороолынхан гэдэг бас нэг хуваачаад байгаа. Тэгээ тэрийг бас хар мас гэж нэрлэдэг байгаа ш тий. Галнаа нэр бас. Шинж тийм нэршил өгдөг ээ. Энэ нэршлүүд хаанаас ч гарч ирдیں۔ Хаанаас ч гарсан. Тий. Болмор гэж яваадсан систем. Тий. Орт. Өөрөө нэг ойлгохтой юм шиг одоо тэгээ. За тэгээд бас нэг яригдаагүй ингээд нэг давхарга нь бол хөдөөнийх ингээд байгаа байхгүй бас. Хөдөөнийх ингээд малчит гэдэг. Энэ чинь бас ингээд манай давхаргынх л байна. Ингээ бас нэг юм ингээ уюуд ингээ яваад. Тэгэхээр манай монголч ингээд хэд байгаа юм бэ? 5 байна уу 6 байна уу тий? Тийм. Тэгэхээр яг та яг аль лайн дээр нь амьдарч ийн гэдгээ бас тодорхойлоод харахгүй юу тий? Ийм л байна да. Бас ер нь бол бидрээд ятаагүй юм байна. Угасаал хүн амьдарч байгаа хүн байгаа ус тийм ээ. Давхарга болоод бүх улс орнуудад л ажиллаж байтгэл юм байна. Тийм. Гэтэ яг хөө зүгээр яаж харьцуулах вэ гэх нь л их сони. Ялч хөдөл мөнгөөр л харьцуулагдана л да. Манай Монголын хамгийн доод давхрын хүн
одоо бид шивээдийн хамгийн доод давхрын хүн хоёр юугаар ялгаатай их нэгдүгээр орчингоороо хоёрдугаар тас нэг хангамж байдаг ч юм уу юу юм те мөнгө төгрөгөөрөө л ер нь ялгагдхал юм байна л да. Тэрнээс биш манай Монгол бол бусад орнуудаас илүү одоо ингэж олон давхртай болчиж гэж хэлэлтгүүл юм байна. За сайгүй байгаа юм биш те. Тий хаасаг. Гэтэ хамгийн гол нь хамгийн ядуу хүн хамгийн баян хүн хоёрын одоо тэнцвэрт байдал хэм үү одоо юу гэх юм тэрэн дээр л их санаа зовмоор л юм байна л да. Давхраг дээр бус тийм ээ. Одоо энэ төхөд чинь тэгэж ярьдэн штэ баячууд нь бол бүр ингээд дэлхийд гарсан баячууд те ядуучууд нь бол бүр ингээд аимшиг юм баян. Гэтэ энэ хоёр чинь ерөнхийдөө нэг баланслж яхуу гэн ёстой байлгүй дэ бас нэг юм уус орны бодлого тийм ээ. Хүмүүс тгийх баяжаад байвал баяж байгаа хүмүүсийн мөнгөний аваад одоо юу гэдгийг ядуус руу нэг тийм зохицуултаар явуулдаг ч юм уу тийм байдгал байлгүй дэ бодвол. Шивэд бол яг хуу зүгээр дундаж давхарга илүү дэмжсэн бодлогыг засгийн газар нь бол одоо айгүй хэрэгжүүлдэг юм байлээ. Тэ би бас өмнө нэг ярьж ирсэн шүү дээ. Тэ хэрвээ төвшөө битээр тэ бид гурав яг адилхан бизнес эрхлээд хэрвээ төвшөөгийн бизнес амжилттай яваад одоо очроо битээрээс илүү их орлого олоодох юм бол яг төвшөөгийн бизнес дээр нь тэр дүүргээс нь татварын нэмээ авчдаг. Тэ өмнө нь одоо бид гурваас яг адилхан одоо 12% татвар авч ирсэн бол төвшөө их орлого олоодох юм бол төвшөөгийн татварыг 30 олдогдох ч юм уу те. Ингээд тэнгуут чинь чип тойртой зэрэгцээд ирэхээр нөгөө нэг аамар одоо тийм ингээл нөгөө баян хаосны ялгаа ингээд хит гараад ирэхгүй яг ингээд дундаж давхаргаараа бүгд жигэд явцдаг. А тэнгуут чинь нөгөө бизнес эрхлэгч нар чинь ингээд яг л одоо тийм бүр аамар овоож оцоотлоо мөнгө олъё гэж зүтгэж тахгүй. За яасан ч би мөнгө олоод ирэх юм бол нөгөө татвар нэмчдэг учраас а яг өөрийнхөө хийж байгаа юмаа яг энэ байдлаа доошо дампууруулчихгүй тул илүү чанартай энийг урт удаан олон жил ингээ яг ийм одоо ийм мөнгөө ингээл байнгын олдгоор яаж бизнесээ хөлдөөр нь босгох вэ гэдэг тал дээр санаа зовоод ингээ бизнесээ цаашаа явуулаад идэх юм бэл. Ер нь аль ч улсад бизнес хийхээр илүү их мөнгө олно гэсэн ойлголт байдаг хэ тийм үү? Тийм шүү дээ. А манай Монголд бол эсэргээр шүү дээ. Улс төрт гарвал хамгийн их мөнгө олно гэсэн бодолтой байдаг шүү дээ. Улсд манай Монголд улс төрт гарахд амархан юм байна. А бусад орнд бол улс төрт гарахд бол мэдлэг шаардлагатай, мөнгө шаардлагатай тийм ээ олон жилийн туршлага шаардлагатай боловч манай Монголд бол надад бол би ингэж байгаа шүү дээ. Үхэл шорон улс төр бүр аюу ойрхон ирцэн гэдэг байгаа байхгүй юу? Тийм. Тийм үхэл шорон улс төр баг багт л их хоолой байлаа шүү дээ. Тийм. Үхэл чол сонсогддог байлаа, улс төр чон сонсогддог байлаа тийм. Одоо л их ойрхон ирчээд байгаа юм ба. Болохгүй бол дараа сонгууль дээр үздэг юм байна. Ааха. За, тааш. Би хичнээн муу явсан ч улс төртөө тэгж оролцож доош орохгүй шүү. Аа. Тэгж доош орохгүй шүү, тийм. Одоо ингээд нөгөө улс төр гэхээр яг манай Монголд ингээд айгуу тийм муухай хүн болж харагдаад байгаа байхгүй яг үндэ бид нар өөрсдөө л улс төрийн хүн ч гэдэг юм уу энэ юугаа бид нар өөрсдөө л айгуу муухай харагдуулдаг болцоо тий а тэгтээ шивээч гэдэг юм уу төрийн алба хаагч гэдэг юм уу эдгэр чинь тийм муухай хүн гэхээсээ илүүтэйгээр ард түмэн тэдрийг юу гэж харддаг вэхээр энэ бол надад үйлчлэх ёстой хүн гэж харддаг байхгүй яагаад гэхээр энэ миний төлсөн татвараар цалин авч байгаа тэгэхээр энэ надад үйлчлэх ёстой хүн гэж ард түмэн харж тэр усудтай яг тэр зэндаанаас харьцдаг а нөгөө эднэш тэгсэн би өөрөө төрийн алба агч юм уу ус төрийн хүн болов би эднэрт үйлчилнэ гэд гараад ирсэн учраас гээд тэтэр нь өөртөө дандаа ингэж ард түмэндээ бүх хийж тэтэртээ үйлчилдэг өөг нь бол одоо нийгэм нь өөртөө ард түмэн өөртөө яг иймэрхүү харилцаа үүсгэхэд хэлчих юм бол энэ өөрөө айгу зөв явах гэдэг юм болов гэж би хувьдаа артахгүй. А одоо манай Монголд яаж харагдаж гинү гэхээр нэг улс төрийн хүн ч юм уу эсвэл нэг төрийн алба агч байх юм бол хинч хизээч те за яг хинч хизээч гэж худлаа яриа яг хуу дийлэнх нь бол энэ мөнгө идчихэж байгаа энэ нэг ямар нэгэн төсөл гусж байгаа ч гэдэг юм уу энэ тендерт оролцож байгаа гэдэг нүдээр хамгийн түрүү хардаг. А тэрнээс биш энэ миний татварын мөнгөөр цалинжаад энэ надад үйлчлэх ёстой гэдэг юмнес Тэгээд нэг бол энэ баянч гэдэг юм уу? Тийм нүдээр хамгийн түрүү хараад байгаа байхгүй.
Би л тэгжэл ажигласан тий. А тэгээ нөгөө эднес тгсэн нэг жоохон тий. Дээрэмгүй тий марк та. Байдалтай байдгийг бил. Тэгээ би энэ дээр бас хэд хэдэн төрийн албан агснартаа бас муудалцал авсан л та. Үйлчилгээ авах гэж ороо загнуулаад бүр байхсан шүү дээ би бүр тий. Биш. Юу ус айдаг. Харин тий. Тэгэхээр төрийн үйлчилгээ авах гэж байгаа ч юм уу эсвэл тэр төр те одоо чамайг төлөөж гарч ирсэн хүн нээсээ өөртөө айгаад тэрийг хардаад байгаа бол тэгэл одоо сонгоход болчих хэрэгтэй л гэж хэлэх гэдэг. Би нэг одоо ийм контент хийх юм уу гэж одоо төвшөө. За. Аа ингэдэг байсан байхгүй Америкт байдаг байхад ингээл одоо юу гэдэг нь бичиг баримт хөөцөлдөх нэг асуудал байдаг шүү дээ тийм ээ хандаад бүгдэнд нь л байгаа шүү дээ. Тэгээд тэр бичиг баримт хөөцөлдөхөд бичлэг үзээд болцдог байхгүй юу? Аа. Тийм ээ. Америкчсээ ялгаа байхгүй яг тэр улсын тэр төрийн ажилтнууд нэг ингэсэн хэд хар авганаар байдаг юм. Юм хэлж өгөхгүй дээ. Бараг л өөртөө очиж бичлэгээ үзнаад юм аа унш. Яв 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 гэж ингэчдэг. Тэгэл бас л айлхан буцаан заа юм. Би материал чинь дутуу, нэм чинь дутуу, ямч ялгаа. Тэгээ би сая өөрөө нэг ингээл компани эдэг чи юм уу? Эсвэл ингээл араас нь татвар гэж юм орж ирж байна те. Юуны юу гэж юм орж ирж байна. Тэгээл нөгөө оюуны өмчгээл бас нэг олон улсын байгууллага ба нийшээ ингээл үзлээ л те. Бүгднэр бичиггүй аримт хөөцөлтөл явж байгаа. Амар хэцүү. Төвхтөө. Хэрэв би ингээл муухай, хэрэв би ингээл муухай хатчих юм бол ингээд хорхоотой шүтэнд нь зуугтаад намайг буцаах гээд байгаа байхгүй юу? Яг нэг жоохон арга хэмжээ нөлөөд ингэчих юм бол нэ өөрөө хийгээд материалын миний өмнөөс бүрдүүлээ бараг өгчгөр байгаа байхгүй тийм. Тэгээ нэг яаж ижил хүний арга хэмжээг олох гэдэг шүү дээ. Тэгэхээр би тэндэр юу гэж бодсон бэ гэхээр зүгээр нэг юм хуульч залуу бүх одоо юу гэдгийг хэрэгтэй гэсэн бичиг баримтуудыг бичлэгээр үзүүлж одоо тийм контент хийж бодсон баг. За жишээлбэл газрын зөвшөөрлийг яаж авах вэ? За газар одоо худалдан худалдаа хөнгөлөх юу яах бүгдийг яаж авах вэ тийм ээ? За үйл хөдлөлийн гэрчлэгээ яаж гаргах вэ? Машина яаж зарах вэ? Бүгднгийн одоо ингээд бичдэг. За ийм Улаанбаатар банкны энэ дансруу 100,000 төгрөг гүйлгээний утгатай тэгж бичих юм шиг. За энэ нэг чагтлаараа гээд. Энд чинь бас нөгөө төрөвний ярьснаар нөгөө нийгэмд чи айгүй олон үйл давхраг байгаа тий. Хичнээн бичиг үсгтэй ч гэсэн тэрийг бас тайлаад уншаад ойлгочгоор логиктой хүн бас хэрэг байгаа үлээ тий. Байгаль асууж ийдгүй ш. Энэ юу гэнүү гээл ингээд надаас асууж яахгүй нэг авах уу. Нөгөө харахад бол та өөрөө уншиж чадчихж байгаа шүү дээ тийм ээ. Заавал надад тайлбарлуулах гэдэг байхгүй. Тайлбарлуулах гэдэг байхгүй юу? Заавал тэрийг задлж өгч ийз аа ийм учиртай юм би ви гэж ойлгож байгаа тийм логтой юм байна. Тэгэхээр яг зүгээр өөр нэг тэнэг хүн хараач чи ойлгохоор тийм контент хийдэг юм уу гэж бас бодож байна. Болно хөө. Наадхан дээр чинь болвол би 100% гараа өргмөөр ээ. А гэхдээ нэг ийм байхаа шүхөө. За жишээ чи одоо газар яаж хөөцөлдөж те газрын зөвшөөрөл авах вэ гэж нэг гоё контент хийчээ. Магадгүй нэг сонгуулийн дараач гэдэг юм уу? Төд бодлохоо тэр нь өөрчлөгч чинь. Яагаад гэвэл тэр хөөцөлдөх процесс чи өөрөө энэ төрийн албан хаагч нар чинь бүгднгийнх нь бизнес үүдэх байхгүй юу? Тэ одоо нэг материал бүрдүүлэх юм уу? Чи яг Америк гэдэр бол яг газрыг бүрдүүлвэл ийм юм дамжлагаар ийм юм бичиг баримт яагараа гэвэл нэг бичлэг хийгээд тавьвал тэр нь хизээч өөрчлөгдөв. Тэрүүгээрээ л ингээд яваад идэг. Тий. Манайх болохоор байнга юмнууд нь ингээд нэг юмний хувь шинчлэгдээд ч гэдэг юм уу, нэг дарга солигдоод ч гэдэг юм уу, ингээд өөрчлөгчдөг учраас тэрийг яг нэгэн хэлбэрийн бичлэг болгох юм бол дараа нь чи өөрөө худалч нэртэй болоод энэ бичлэг юу буруу байгаад ингээд тэр адлагтаа дуусна. Яг тухайн үед л үнэн байсан. Үсрээл 6 сарын дараа тэр чинь нэг ямар нэгэн те одоо банк нь өөрчлөгдөж юм уу? Аль эсвэл тушаадаг мөнгө нь 1000 төгрөгсөн бол 6 сарын дараа 2000 төгрөг болдогч гинүү те. Ингээл өөрчлөгдөж учраас энэ өөрөө амар барьцгүй байхгүй. Тэгээ энэ барьцгүй байдал нь өөрөө энэ төрийн албаны ажилчдыг муухай харагдуулдаг, ард түмний стресстэй болгодог. Тэгээ энэ чинь цаана юу явдг хүүхээр хэн нэгэн хүний бизнес явж байгаа учраас тэр гарч ирсэн хүн нь энийг ингээ өөрчилчих юм бол надад ингээд нэг нуглаа үсэт би энэ дээр нөхөрхөө хүлчээд авч болох юм байна гэдэг нэг ID яваад байгаа учраас л байнга өөрчлөгдөд идэх байхгүй. Нэг томор биш жижигхэн жижигхэн өөрчлөгдөд
ингээл а том өөрчлөлтүүдийг бол тэр их хурал ч юм уу дээгүүр ингээл өөрчилчихдээ юм. Зүгээр миний ажиглаж харсан юм бол тийм шүү. Замраагүй юм уу? Замраагүй. Замраагүй. Улс орны хөгжлийн талаар бодмоорг байна, ярмаарг байна тий. Тий. Би бас нэг хэсэг хугацаанд бас төрийн албаны энэ усуудаар ч үйлчилгээ авч үзлээ шүү дээ. За тэгээ тэндээс би төрийн албаных нэг юу гэж харсан бэ гэхээр яг үүндээ хамгийн түрүүнд тедэрт дутагдж байгаа юм. Сэтгэл алга. Сэтгэл алга. Яг үндэ тий. Хоёрт хэм бол дандаа мөнгө харж байна. Мөнгө өгөх юм бол тэр хүнээс сэтгэл гарах гээд байна. За тэнгүү чи нөгөө хэд чи бүр тэрэндээ ингээ бугссан байдаг юм байна. За дээрэс нь яг тэр орж ирсэн ажил одоо би тэр улсууд чи ажил оруулж ирж штэ. Гомдол гаргадаг ч юм уу. Скол би нэг газрын зөвшөөрөл авах гээд тэр хүний ажил орж ирж штэ би. Тэнгүү чи тэрийг амар төвөгшөөдөг. Чи тэгэл ячаач те. А нэг бол өөрөөр тийшээгээ ингээ тэр ажлыг шийддэг. На чи надтай хамаатай асуудал биш ээ. Тийшээ яв. Ийшээ яв. Ийм зүгээр ингээд энэ ийм гурван асуудал бол ингээд дийлэнхтэй ингээ хажиглагдчихэ. Тэгээ энэ муухай гурван юм чинь та нарыг амар муухай харагдуулаад байгаамаа. Төрийн алд хааж байгаа усуудын нэр хүндийг унгаагаад байгаамаа. Би үйлчлэгээ авах гэж байгаа би яваад очиход энэ гурван байдал ингээд өөр ингээ өөрчлөгдчих юм бол та нар л яг үүндэ гоё харагданаа тий. Тий та нарын ажлыг би гоё харагданаа гэдэг нь цаагаараа би та нарыг гоё хүндлээд хэлнэ. Тэгээ та нартаа ард ирэгчэн гоё харьцаад хэлнэ. Энийг л хэлэх гээд байгаа. Орж исэн үйлчлэгээ авах гээд орж байгаа би өөрөө та нарыг хүндлээл ингээд эхлээд харьцаж хахад та нар өөдөөс ингээд тэр шаагац гэдэг юм уу миний гомдлыг багдуулахгүй ийш тийшээгээ нэг нэгэн рүүгээ шидээд надад хамаагүй асуудал гээд ингээд явах юм бол те эргээгээд би өөрөө эргээгээд айгу оо та нарт муухай ааш гарах гэдэг байгаа байхгүй новоо босгоогүй шаазгаа суухгүй а тэрнээс хаа очиж бол мана бас залуучууд шидэх юм уу бас айгу соёлтой байдаг юм билээ шүү дээ ер нь бол Энэ надад тохиолдсон жимийг би хэлж байгаа шүү. Тэгээ нийтдээ тийм байдаг гэж бас хэлээггүй шүү би. Гэтэ дийлийнх нь бол ийм байдаг юм байлээ. Би бас зөндөө төрийн байгууллагуудаар явсан. За тэгээд надад бол зүгээр энэ дээр бонус олгоод ганц юм хэлэхэд жинхэнэ нөгөө шудраг өрсөл шудраг өрстөд хэрэглэгчийн төлөөх газрын тэр хүмүүс бол жинхэнэ шудраг ажилдаг ганц одоо бас төрийн албан агч нарын болоо да гэж би бас хөвдөө харсан шүү. Тэнтэй бас манай залуучууд бас нэгдэх баха тэд нар мундаг ажиллаж ийлээ сэтгэлтэй ажиллаж ийлээ тэгээ та нарт маш их баярлалаа гэдгийг бас хэлмээр байна. Идрэл маш сайн ажиллаж ийж энэ одоо коронавигийн муухай цар тахалтай үед энэ үнийн хөөрөлтөй чинь жинхэнэ бадж байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол манайхан ч яа бас далимдуулаа те. Үнийг бол замбраагүй хөөрөлтөн штэ те. Тэ амд орсон догоол. Өөт. Тэгэл тедэр маань бас аль болох ажлыг ингээл зэгцлэх гээл нийгмийг ирүүл болох гээд хүчээ үзэл гэдэг юм биш. Тэгээ тэр хамт олонд баярлалаа гэж хэлмээр юм эс. Окей. За төвшөө маань нэг гоё сайхан сайхан үг хэлээд дуусгая та тэхүү. За юу хөө нэг сайхан үг. Тэг чи нэг сайхан нэг. За тэгээ амин за хайртай болов тэгэл юу дайтах нэгэр орондоо байцгаагаараа их юм уу юу гэх юм. Сайхан харин сиэнтэ тэгээд уур уцаар багтахан байцгаагаараа. Жохон зам хийсэн байдлаар гоё үг хэлүү дээ. Хамгийн сайхан юм чи хүн амьд явах бол хамгийн сайхан шүү дээ. Би үнэхээр ч боддог шүү дээ. Ирүүл их гэр бүлэрээ амьд байх нь хамгийн сайхан. Бусад юм бол мэдээж 2 дугаар, 3 дугаар, 4 дугаар тэгэл явчих واخ. Ирүүл их л байж ивэл яах вэ тэгэл. Болно доо. Олон намрыг үзэнтэй, олон хаврыг үзэнтэй гэх шиг л тэгэл байх болгүй. Тэгэл бүх хүмүүстэй ирүүл их байгаараа л гэж үзье. Бүх юм одоо өөрсдийнх нь гаталж байна. Өөрийнх нь сонголт. Мэдээж бүхэл юм дээр сонголт байдаг л гэж би боддог шүү дээ. Аа. Хүнд өөртөө сонголт байдаг. Сонголтгүй таардгал байх. Гэхдээ тэр нь арай л чухал байх тийм. Бүх хүмүүст өөрсдөнд нь сонголт байгаа. Тэгээ сайн сайхны хүсээ ирүүл их байцгаагаараа. Гэж л хэлээ да. За. Очроо маань нэг сайхан үг хэлээч. Тэгээд дуусгах шүү дээ. Натаа сайхан үг байх бай тэгээд бүх сайхан үг дууссан гэж юу сайхан үг дууссан одоо надад хараалын үг шиг гэдэг таахгүй
За тэгээд эрүүл эрүүл байгаараа тийм сая өнөөдөр өнөөдөр 25-наас ахиа сунгаа ажиллаж шүү дээ та 5 сарын 6 хүртэл ахиа 14 хоног сунгасан. Яг их стресстэй байсан. Гэхдээ хамгийн гол нь эрүүл ахад тэгээ бүх юм болно тийм ээ. Тэгэхээр энэ 14 хоногийг бүгдээрээ хайр нэг жоохон таацтай ах шиг яг гэр гэртэй тийм ээ. Дуучтай арх дуутай архичд их оширсан байшин үгүй бас яриад байна шүү дээ тийм ээ. Тэгэд манайхан архитаар суухгүй нэг жоохон тисэд тийм ээ. Яг гэр гэртэй сайхан нэг 14 хоног одоо байгаад тэгэд нэг нийтийн төлөө нэг нэгний хатлаа тэгээд ирүү сарвал байцгаая л гэж хэлээ. Одоо өөр чи юу хэлэхэд ээ. Тийм. За. За тэгээд төгсгөлд нь ирчүүдээ эхнэрүүдээ хайрлж яваарай. Эмэгтэйчүүдээ хайрлж яваарай. Тэгээ та нарын хайр халамж энэ эмгтээчүүдийн чинь гоё ургуулдаг шүү. Гэж хэлээд дуусах гэдэг хөө. За бүсгүүд тэ ханта бүсгүү минь чи инээмсгэлж яваараа гэж. За чи инээмсгэлж яваарай. Сэрхэн байлаа. За за энэ сайхан дуугаар дуусгая. Баяр та. Баярлалаа.